За сайн уу юу яцхан манай хаан. Вичрийн Blue Wine 3 дугаар ангийн их хөгж байна. За ямартай ч хэдүүлээ хэрэгтэй гэсэн бүх юмудаа аваад регистр хүрээд ирсэн байгаа. Одоо нөө нэг хүний эд эрхтнийг ашиглаад өнгөрсөнд нь юу болсон тий хамгийн хүчтэй дурсамжийн харуулдаг тэр боошныг нь хийх чадах байхаа. Өмнөчл хаалга цоочтой байхгүй болохгүй удахгүй цочод ороод ирнэ. Би хувийн байдлаа хамгаалах дуртай муртай гэж яриад байсан. Одоо саалх ногрохоо идчихсэн. Зэ. Энэ бүр сайхан тогчоод авчи манай хүн бол. Think your friend's hand will make for a nice broth? You've clearly honed your sense of humor. But we are not cannibals, Geralt. I took a fragment of tissue from the hand. It will suffice to prepare some resonance. What did you do? За гарнаас нь дээж авс уусмал хийхдээ хэрэг болно гэх нь өвдсөн гарны яасан юм бэ л юм. A raven told me you'd acquired the necessary ingredient. За хэрэг бас чамаг хэрэгтэй зүйлийг цуглуулад ирсэн гинэ. Pretty helpful creatures. Ямар дэмтэй амьтад бай те. Тэд нартай ингээ байнга ярьдгоо гэсэн чи нэг хэтрүүлэхгүй байх ч орддгоо л гэдэгтэй айгүй хэрэгтэй байдгийн шүү. Needed to be sure I could arrive in time should things go sour. Managed to find a Zä. way. Thanks for the thought. Gonna need much longer to finish brewing resonance. За ямартай ч олоод ирсэн. Өснөөс хийж чадах юм уу? Сүүлчийн орцны яг юу юм бэ гэсэн. За тэрэн дээр жоох асуудалтай байгаа юм гинэ. The solution must contain the blood of another specimen of the same species. Shouldn't be a problem. I happen to know a higher vampire who should be willing to help. За тэгээд ерөнхийдөө энийг ашиглахын тулд хүний биеийг ашиглаж байгаа бол яг ижлэхээ тийм төрөл зүйлийн хүний цус хэрэгтэй байдаг гинэ. Цус орогчод цус орогчих ч юм уу те хүн бол хүний цусаас хэрэг болдсон гинэ. За чи угаасаа тэгээд тусаж чадна уу өстэй. Чи ч хаяр вампир мөн бистэй гэсэн чи тийм амархан бол биш ээ. Чанг байхгүй байхад чинь за би өөрөөдөө ордож үдсэн гинэ. Not sure I understand what the problem is. Асуудал нь юунд байгаа юм бэ л гин. Чиний цусыг зүгээр оруулж болохгүй мө гэсэн. As I'm certain you know, higher vampires can change their corporeal shell. As our flesh changes, so does our blood's chemical composition. To make a long story short, I shall need to induce in myself a state of strong psychokinetic arousal. In brief, madness, rabidity. And that stands to be very, very dangerous. Ер нь бол ингээд дээд цус орогч нар зүвсээ хөвдрч чаддаг юм байна. Зүвсээ хөвлөх юм даад бас цусандах тэр юм өөрчлөгдөд байдаг юм гинэлтэй. Тэгээд энэ тэр найзынхаа мах бодтой нийлүүлэхийн тулд айгүй тийм аюултай болох хэрэгтэй гэнэ. Ууртай тийм харгас хэрцгий тэр тийм болоод өрч чамаа тэр нэг аюултай байгаа маа л гин. Alright. So what do you За want to тэгээд do? чи тэр яах гэдэг юм бэ гэсэн. Тэшээ муудна гэдэг газар очиё. Эртний вампируудын ингээд идлэн газар байгаа маа. Тэнд тэгээд нэг юм гинж минж байгаа маа. Тэгээ нэгэнд би орноо л гин. Beasts you will then kill. The bloodletting should prove profuse. За тэгээд чи тийшээ нэг араатаа өргөдөж оруулаад түүнийг алаа. Цусээ нүнэртэй би ингээ галзуурна гинэ. За тэгээд юу. Tesham Mutna. What's it like? Тийшээ муутай ямар газар юм бэ л гин. A torture chamber. За ер нь бол хүн амьтанд хамлагдаг тийм газар л юм байна л да. Цус орогч нарыг One among us named Kagmar developed such a taste and lust for human blood that in one night he could imbibe an entire village. за цус орогч нар анх энэ ертөнцид ирээд нэг удааг байхад эдний дундаас нэг цус орогч нь хүний цусны хитрхий шунаад нэг шүн бүхэл бүтэн ингээд тосгоны хүмүүсийг бүгдийг алсан гинэ. Тэгээ дууцсан гинэ. Энэ ингээд бүхэл бүтэн асуудлыг ингээд манай төрөл дээр авчирсан. Хүмүүс бүгд айцтаа авцсан. Тэгээд биднийг агнаж эхэлсэн. Тэгээ мэйжүүд вичрүүдийг ашиглаад биднийг алж эхэлсэн гинэ. To kill you. But they were bothersome. Forgive the comparison, but when did you last enjoy mosquitoes buzzing around your head? In any case, the other vampires decided something had to be done. Kagmar had to be caught and punished. За тэгээд тэрнээс нь бус вампирууд юм хийх ёстой гэж үзээд Кагмарыг барьж аваад тэгээд тэр газрыг бариад ерөнхийдөө түүнийг тэнд таамаглаж байсан юм байна. Special alloy of silver, dalvinite, and meteorite steel. Айгуу тийм тусгай зүйлээр хийгдсэн тийм гинж торл юм байна л да. Driven to fury. 200 жил тэнд байсан л гин. Хизээс тусалж чадаагүй л юм. The cage will withstand the fury to which we shall. Тийм учраас ингээд юу ч болсон бэ ингээд тэр тор бол тиснэ гэдэгт би итгэлтэй байгаа юм байна л да. Reason to dawdle. Tesham Mutna. Take me there. In a moment. За тэгвэл тэр газар ч шууж явъя л гин. За нэг ганц зүйл байна.
was that? Наач юу байсан юм бэ? Цус байсан юм аа. Oh, the last favor the Raven did me. Хэрэний надад одоо зориулж өгсөд сүүчийн тус байсан л юм. Тэгвэл нэг халаад уучдаг шаасан. Blood shall smell like a gallant. Одоо ингээд энэ хэрэний цусаар ерөнхийдөө бол ингэж уус мэтиж ингэж хольж ууснараа ингээд ганц тусад цусыг ч одоо үнэртэй одоо галзуурах хэмжээний тийм мэдрэмжтэй болж байгаа юм гинэ. You're a recovering addict. Your outrage warms my heart, Geralt. But you must remain calm. I have no choice. За өөр сонголт байхгүй. Надаа одоо уурсан ч би их баялж авах юм зүйл тийм төлөө гинэ. Солиорч юм уу Stand, the die is cast. High time we set off for Tesh and Mutna. My head's spinning. Тэшээ мууднаар гис явъя. Толгой айл хэзээ эргээд хэлчлээ. Чи тэ нилээн гоё амттай үнэртэй хэллээ л юм. Чи бас наа айлхад хэллээ л гэж. Амттай үнэртэй ч энэ төр одоо. We have arrived. The sacrificial chamber of torture and torment lies underground. За энэ газар доор л нөөник тэр хамлалтын тэр өрөөнүүд нь байгаа юм байна. You lead. Вау, тэнд чинь гарав дээрээ өвцөн байгаа юм шүү. Scurvers must be getting close to their feeding ground. Correct. I told you there'd be danger. Энд бас хэсэг гарууд үүрлцэн байгаа юм байна л та. Аюултай юм байна ямартаж. Гэтэ Regis эний цусыг үнэртэй галзуурахгүй юм бах та. Beyond this wall lies An ancient vampire dungeon. За энэ хааны цаана одоо эртний вампирын данжин байгаа. Амьдралтай их олдвол харсан. Тийм зүйл бол хараагүй л юм. Тэгвэл одоо ингээд нэр төр хэрэг байна л юм. Ийм дурслагтай хүнд show him some одоо хараагүй одоо шин зүйлийг харуулах гэж байгаа юм байна штэ. За илүү одоо онгоогоорой. Эсвэл зүгээр шинээр яг гарч ирсэн халуун бүдийн цус үрэж тэгж газрууддаг гэж магадгүй те. Санийх бол хөрцөн хоол угаа адил байна л гэсэн үг штэ. How the hell? it's an ancient Яаж вэ гэдгийгсэн. against unwanted guests. Хүсээгүй зочдыг оруулахгүй одоо тийм эртний хамгаалтын гинэ. Зөвхөн дээд одоо төвчний вомпур дээр ирж одоо онгоод юм байна. Fortified, secured. Must have been important to your species once. Toussaint. It shall always be so. За ингэж амар өндөр хамгаалж байгаас ихээр та нарын их чухал зүйл байж байгаа юм. This land and no other. This was the first. Human husbandry and care. This Тэш на муутнагийн овцсон тий. Humans, their behavior over the many years he spent breeding them. Morally suspect though it may be, it's a thorough survey of the topic. This place. There's evil here. Death hangs in the air. Yes. Great many beggars have breathed their last here. Glyphs are carved into the rock. Coated with blood used to be. They mean something? They're emblems, symbols of, well, what you would call tribes, dispersed throughout the world after the conjunction. My ancestors placed them here to remind us all where we came from. За энд овг аймагуд нь өөрсдийнхөө гээд символыг тавьсан байвсан л гэж байна. Тэгээ өөртөө хаанаас ирсэн энэ тэр гэдгийг сануулт юм гинэ. За тэрэн дотор л юм шиг байна шүү дээ. Charming place. Сайхан газар байна. All those cages for. Тийм одоо ямар учиртай одоо торнууд юм бэ? Vampire being kept here. Ганцхан одоо вампирын торигдчихсэн гэж дээ. Ер нь бол See, humanitarians is something my ancestors were not. They concluded Kagmar would best be punished if he were tormented with the scent of blood he could not taste. за Кагмарыг одоо тийм ууж чадахгүй одоо цусныхаа үнэрийг одоо ингэж үнэртэх юм бол илүү их зовно гэж бодсон гинэ. Тэгээ хүмүүсийг бас энд хориод цусын нурсгадаг байсан гинэ. Кагмар тэгэл бүр ингэж галзуурч солиороод бүр Slowly bled to death. тэгэл өгнөд идмэр л байсан. Гэтэ хүмүүс бол ингэж удаанаар цус алддаг байсан, алдаад өгдөг байсан л юм. Time, deny it, but
Би цаг хугацааг одоо ухраагаад одоо үгүйсгмээр л байна. Тэгтээ тийч чадахгүй шүү дээ. Миний төрлийн ийм зүйл хийсэнд одоо би ч харамсалтай байна гинэ. За эцнээ хүн дээр хүлээж аваад явах те. Чи одоо юу хийж чадах вэ? Гис ажилдаа орё. Fine. I prepared the bait. Please be so kind and place it. Ideally at the tunnel entrances. The scent will spread most effectively. Түнэлийн орснууд дээр энийг тавьчаарай гинэ. Энэ өнгөө шүүдэл юм байна. Тэгээд орж ирснүүдийг наалал. Monsters will catch its scent more quickly. Зүсийн урсгаалаа. Үрийцээ галзууруулах юм байна да. It was the natural order of things. The place reeked of death and it attracted necrophages. 3 done. 1 left. Think this'll work? I certainly hope so. Meat stench is so thick, I'd wager it carries clear to no breath. Bait set. What now? За өгөөчнүүд тавьсан одоо яах вэ? За би одоо торлоо орё доо. Чи наа дотор нь одоо гинжлэх ёстой шүү. Наа манан болж одоо хуурхаас сэргийлж юу хийгээрэй ч хийдээ нэг юм хийж байна. Би нэлээ их амар өвдөж зовх бахаа алгын. Тийм болохоор одоо ингээд юу хийхээ би бол мэдэхгүй. Явахтаж бол бүрэн өдрөлтгөө бол алднаа алгын. За яа гэлцэхгүй болохгүй шүү. Марсууд чинь нүүн аратууд үнэрийг авцсан байна. За вампирын тэ одоо ингээд цусан дулаангасаа цусан цангасныг одоо мэдхгүй. Яаж цангахыг мэдхгүй юм бол блутаст гэж юу болохыг ойлгохгүй тийм. За тийч чадахгүй болохоор одоо хэлэх тийм үг байгаа юу гэсэн. За тийм бүр галзуурхаар юм байна дөө энэ тул. Даач хүүе юу орж ирээд байгаа юм бэ? Yeah, fuck. Ёо, экемар энтригэр. Ян зүрийн ороод ирчээ. За, манавны блуд ласт нь тулсан. Одоо цусыг авах хэрэгтэй өстэй тий. За өсөө чамаг одоо ингээд байх хэрэгтэй юм шиг байна. Хэдэн цаг болох хэрэгтэй байна. Уус одоо гарах юм бол чи бүр алцгаас гарахгүй шүү дээ. За хэдэн цагийн дараа. За чав наадахтаас ч одоо гаргая.
finish it in this state. Шинэ байдалтай одоо ингээд дуусгаж чадахгүй. Одоо яаж хийдгийг надад заагаад өгөө. Би чамд ингээд тусалъя. Зя. Хэсэг хугацааны дараа бусад ирсэн байдгийн. Any better? За дээрцсэн үү? From ideal. And some time must pass before I fully recover. But yes, a bit better. Яг хараа дээртлээ хэсэг хугацааны дараа тэгээд тусаа бүрэн идгээрээд гайг болчихноо л гэн. Resonance. It's ready. Resonance нь ч одоо ингээд бэлтсээ дуусгачлаа л гэн. Exact. The Чи бэлэн болсон гэж тэтгэлтэй байна уу гэн. important, Geralt. Айгуу чухал шүү Geralt. Deviation could cost even a witcher dearly. Relax. Жохон л алдаа гаргасан бол одоо амнаас виччээс амнасаа алдсан шүү л гэдэг. Зүгээрээ би уусамлын талаар мэрэгжилдэн шүү дээ бараг. За тийм бол эхэлцгээе. Яа. Ууг нь бол манай дээдлэх очрлоод орж явахт нь очрод ярьсан байна тий. Дээдлав чи ингээд за ихмээ та дараа нь яасан штэ. Та суултаа аль гин. Энэ их юм одоо эхлээд ирсэн байсан. Үгүй чи босхгүй л одоо харамсаа шүү л гин. Таны найз гэдэг чи одоо мэдсэнгүй ихмээ л гин. Наран далхаж чаддсан бах та тий. Эсвэл орой явж байгаа юм болов. За. It was then I ordered him to give up his seat and step off the step. Тэр үед би түүнийг одоо суудлаасаа босоод одоо яваа гэж одоо We got him good. тушаал хийж өгсөн юм аа л гин. Түүний царайч харсан болоосоо бид нар ч гэсэн түүнд үзүүлээд өгсөн шүү дээ. Тийм ээ дээдлээ авах гин. За сайн захиа үлгээд авлаа тий. Then mother insisted we buy the mill. Curious, eh? За тэгээ ээж маань ерөнхийдөө бол одоо энэ термиг одоо худалдаад аваач гэж одоо ингээд санал болгож одоо шахсан гинэ. But at least I've a yarn to spin for friends and associates. Forgive me. За наав гөршөө өрөө гинөө. What? Ингэж ялангуудлаа ам дотор нь тэгээд төрөвчийн хийгээд тэг хэдийн хэсэг болгоод ингэ шийдсэн юм байна штэ. Уул нь бол ингээд миний харж байгаа дээдлах бол алгыг бол хүсээгүй юм байна. Тэгээ алсан дээр ихэд ингээд харамсаа тэд ингээд гараа бол харж чадахгүй тэг өөрөө тастчихаа юм шүү. Тийм байна. Энэ нэгний хүсэл дээр одоо захиалгаар ito шаардлагаар л одоо алаад байгаа юм байна л да. Awake at last. You right. Зайцсан юм сэрэг шивдээ. I'd begun to fear they were death throes. That you'd Чамаг ерөнхийдөө ингээ нас орчгүй дээ гэж санаа зовоол байж илээ л байна. Нэг сайхан байсан гэд. Гэтэ ер нь бүтсэн шүү заа юу. What did you see? Юу харсан бэ? Делакуа харсан. Түүний хөлөө тийм авсан байгаагүй. Делафог нь түүний найзууд болсон юм байлээ.
Тэжээ түүнийг алдсан цогцгийн хэдий хэсэг болгосон. Come with fury. Тэгээд тэр уурсан бас ингээ харамссан гинэ. Off the hand that had committed the Тэгээд одоо алгыг үлдсэн гараа бол өөрөө тасдаж авсан. Сонирхолтой л юм да. And entirely unlike the Detlef I know. Миний мэдих дээдлах бишлээ да. Өөр юм харсан бол гин. There was something. Нэг юм байсан. In the vision. Хоёр ч удаа харагдсан. Black stand. Гуутлаатай арчдаг газраас өнгөлөх газар байсан. Дээдлэх Банктын дээдлэх готоо уулзсан юм байлээ. Тэгээд аслынхаа дараа тийшээ дахиж утсан юм байлээ. Somewhere in the port district. За бомбын гудамжны хаа нэгтэл байдсан юм шиг байсан. Тэгээд тэр гутлаарчдаг хүүхдэн дээдлэх мэддсэн юм шиг байсан. Would be even odder. Perhaps Тэгвэл бүр сони юм болох нь дээлгэн. Тэгвэл явж тэр одоо хүүхдээ одоо ярилцсан яах юм. Only lead. За өөр гаргарлаа. Би одоо түн төвч ярилцлаа. Чи хамт явах юм яах вэ гэсэн. Жохон байж чад одоо ингэ чамтай уулзъя даа л юм. Одоо орж гадуур явахдаа шадлал алга гинэ. Stop. Be back as soon as I learn anything. За тэгж амраад авдаа. Тэгээд би янз бүрийн мэдчихэд буцчаарэ дийлээ заяа. За. Дээшгний 350 юм байна. За тэр хүүхэд л хэн мэдэндээ. За энэ дотор энэ хаваар л байгаа байлгүй дээ. Nice. So how would you explain it? Whether it Яаж pours тайлбарлах or wet гэдэг or вэ? the sun bakes our pates, we've always mud up to our ankles here. You can't blame me for Beauclair's fickle weather. Fickle weather! I've seen you. За ингэсэн гинэ чи яаж тайлбарыг чинь дээ те одоо ингээд дандаа л одоо ингээд гэрийнхэн тэр авир ингээд одоо юу гэдэг шав шавхатай болоод те тэр дээр нэр гიშгээд хурж ирээд хутлаа цэвэрлүүлээд байдаг байсан юм байл та. Тэгсэн чи одоо цагийн гарны байдлыг бол би You мэдэхгүй empty штэ your гэсэн. chamber pot in front of our shop each morning, so folks will dirty their boots, go to you to get them clean. Тэгээд дэлгүүрийнхэн уртлын нөрөхөд шав шавхатай болоод хүмүүсийн хутлыг заавартуулаад цэвэрлүүлдэг байсан биз дээ чи юм уу гэх юм. Come here. Leave him alone. За. Чамд алганы амт үзүүлээд өгөө гэсэн. Bit are you? Наадаа зүгээр орхио гэс чи одоо хин юм бэ гин. Аав нь нэг шахгүй. A witcher. Вичэр байна. Advise you to go back where you came Ярьсан from. газарлаа буцаад яв гэж зөвлөгөө өгье доо. Men from monsters. Вичрүүд одоо хүмүүсийг магсаас хамгаалдаг гэж бодсон юмсан. Хүүтэй ярилцах хэрэгтэй байгаа юм байна. За бид нар одоо тоосыг өвсний дараа чи түүнтэй ярилцаж болно л гин. За тийм болохгүй. Well, then we'll thrash you as well, which is all the same. Түр чиний ч гэсэн одоо ингээд тоосыг бас бид нар гөөдөг юм л тоо гэж байна. Not do anything wrong. Never fight a witcher. Help scoff lords and cheats. Өө алууллаа. My goodness, how I enjoy a good blood watching. I'll take him from the left. Өөх хөрхий задуулаа шээс. Яа. Эний ч юу гэж ойлгохгүй ээ. Хийн зодооны хэлсэн гэнэ. Оо зодуулсан ч болж. I'm investigating the beast. Би аратныг одоо шалгаж авч исэн юм аа. Хатааны тушаалтай явж байгаа. Тийм ээ таны талаар сонссон. Энэ хүмүүс тэд нар яасан? What are they doing? Намайг бүлэглэн зодсон. Намайг бүлгэлсэн. Миний бие талцсан. Тэг яг бидний гөрөө шоронд хатааж болохоор л юм. За яг хэвтэй муухай юм даа. Nothing really. Аюу ч штэ. Жохон үл ойлголцол болсон юм аа. Тэг яг уучраа бодцоо гэсэн. I see. Ойлголоо. His protege, you may go. But this lot, that's another matter. You'll come with us. Тэг та одоо явж болно. Ски эдгээр бол одоо ингээд өөр байх болно. Та нар одоо ингээд намайг дагаж яваад одоо ингээд
торон суугаад одоо ингэ те. Жага ухаан суунаа л гэж чинь. Бид нар гөрөөгүй шүү хөөе. You're very good with your fists. Таач сайн зодтолтой юмтай Shouldn't ярьдаг be байлээ. looking for work, would you? Ажилтайч яв, We'd make a ажиллаагаа fine гүйц. duo. Хоёулаа хамтдаа одоо айгуугаа одоо ингэ хослол хийх байхаа л гин. Мань хүн бие хамгаалагч нутг юм хайш мань. Listen, I'm interested in a Сонсоо. certain gentleman. Энийг хүний талаар сонирхож явна. Хүлээ. Before we get to Ярилцахаас talking, өмнө сайхан please суултаа. take a seat. But my boots are clean. Тэгээ миний гутлаа одоо цэвэрхэн байна. No boots are clean Энэ хотод unless те they just come off my stamp. над дээр хурж цэвэрлүүлэх хүртэл одоо ямар ч гутал цэвэрхэн байдаг юм аа л юм. Хааслаа өнгөрөө гараа штэ. So then, who was it you wanted to ask about? One of your Таны дээр patrons. асуухыг хүссэн Tall, байсан. elegant black Энэ folk, үйлчлэл биш not нэгэ. from around here. Энэ хавийн хүн бол биш өндөр хармар хоцтой. Indeed. I hear a faint bell ringing. A modest sum might make it sing out loud and clear. How much? Let's say 500 crowns. 500 зоос өгөх юм бол хийж өгье гинэ. За тоглоод байгаа байлгүй дээ Do with гинэ. that kind of coin. Чи тийм хөнгөр юугаар ирэх гээд байгаа юм бэ гэсэн. I'm sure Ажлын you газараа might томруулах юм байна. have a proper stand with a big sign. Том одоо гутал зүлгэн мүлгэн гэсэн те тийм зар мартай. New brushes. Шин та одоо суулт суух моц газартай. Шин одоо Айрцаг. одоо сайз байж те зөндөл юм авах хэрэгтэй байгаа гинэ. Бүсийн төлөвлөсөн юм уу те гэсэн тийм ээ л гин. Capital is all I require. За зөвчий дөө чаавс. All right. Let's see if we can't figure something out. Зү 500-ын төвчөөчтэй. See? I knew we'd clinch it. Guess I can agree to that. 1,000 thanks. I shan't forget it. 1000 удаа баярлалаа жилээ. Би хизээч мартахгүй л гин. Одоо гол асуудал яриа. Таны яагаад байгаа үнийг бол би таньнаа. Гэтэ нэр нь бол мэдэхгүй. Steady patron gets his boots cleaned. Тэ хүн байдаг гинэ. Хэд өдөр болгонд төржөр уцаа цэвэрлүүлдэг гинэ. Надтай айгу гойхон харьцдаг. Надад нэмж бас үргэлж мөнгө төлдөг гинэ. Хаана сууж болох юм би мэдэхгүй гэсэн үгүй. Let's wait here. Та тэгтээ энэ төвдэж иж болноо. Магадгүй тэр хурж иж магадгүй. Time for that. Их цаг бол Know алгаа. where to find him. Чи хаана хайнаас болохыг мэдэхгүй юу? Direction he came from. Үнэхээр мэдэхгүй. Аль зүгээс ирдгийг нь ярьж мэдэхгүй гэсэн. Би гол цэвэрлдэг штэ. I clean. Хүмүүс хаанаас ир цэвэрлүүлдгийг би мэдэхгүй. Хүмүүс зүгээр л ир цэвэрлүүлдэг гинэ. Feeling better? I am, thank you. Local. Би ч гайг болсон гэсэн гайг болсон л гин. Now, if I might intercede, I dare say I have the right question to ask. Надад асуух одоо зөв асуулт надад байна One гинэ. drop added to your boot polish will help you wipe even the most encrusted boot clean as the dome of Saint Lebioda's cathedral. With it, За энэс одоо ганцхан шишгнийг одоо тусаахад хамгийн бузар заваа одоо шижгэн гутлыг ч одоо ингээд ариун сагаахан болтол нь одоо зүлгэж чадна гинэ. Тийм моосмол юм гинэ. 3 times as many patrons at a fraction of the effort, and piles more coin. Би ч айгүй их мөнгө өргө олноо. Би ч энийг хөгж бодож байна. Where the man we seek lives. Бидний хайж байгаа хүн хаана амьдралыг хийж өгөх юм бол та нарт түүнийг гинтэхгүй үстэй. The gentleman's art true, but Тэр хүн жоохон сонио үнэлтэй. Гэхдээ сайн сэтгэлтэй л гин. Ер нь бол бидний найз байгаамаа. Falling out of sorts and would like to straighten matters out. Тэгээ нэг чухал асуудал шийдэхээр түүнийг хайж яваа гэсэн. near the port. За бомтын тэнд байдаг одоо байшингийн тэнд гутын бол би тавьсан. Хаалх нь улаан өнгөтэй. Might have. Тэнд амьдралын хэсгийг бол мэдэхгүй л гин. Let me scrape the dirt off your kickers before you go. With all due respect, sirs, your boots could stand a cleaning. Thank you. Perhaps later. За та тэр явахаас өмнө гутлаа цэвэрлүүлэхөө гэсэн чи юу? Дараа үл яваад гэж юм. Манайд 500 авчаад бас барьж өгөхгүй шүү те. Гэтэ энэ зүгээр гудал цэвэрлдэг нэг юм шингэний харангуудлаа зүгээр бариад өчнө шээс. Handled that kid pretty well. Таны хүүхдийн учрыг сайн боллоо шүү гэх юм. That's the trick to dealing with children. Yeah. Хүүхдүүдийн одоо учрыг олохын тулд зөв талаас нь ойлгох хэрэгтэй To байдаг юм bribe гинэ. him with. Red door. One that no Boot time to Black lose. mentioned. Юу бахны бас хэрээнүүд вэ? Won't budge. Gotta break it down. За эвдэж орохосоор араа You галгаа might да. just as well stand out in the street, pound on a drum and holler, Detlef, I'm coming for you. Чи зүгээр гудамжинд орж ирчээ те бөмбөр одоо нүдчээ те талаас бичааг барих гэж хэлээ гэдээ орилчоочтэй л юм. Тэ чи ямар санаатай байгаа юм бэ? Надад одоо дүр зур хэсэг хугацаа өгч гинэ.
Энэ хэдийн хэрээнүүд бол манитыг гүрэх байхаа тий. Nice. Ever consider becoming a burglar? За орон байрны хулгайч болох талаар одоо бодж үзсэн үү? Чамд бол нэлийн зохихрох юм шиг байна штэ гэх юм. It would be terribly dull. Come. Sense him. Цаад чи энд байна уу? Тийм мэдэрч ийн өгсөн. Явтаачуд энд алга байна. Гэтэ сайхан бол байсан байна. His scent is still strong. Өнөр нь хүчтэй хэвэр хэл байна. Let's look around. За тэгвэл эргэн тойрны шалгацгаая. Хүүхэлдэд цуглуулдаг өвчтэй багтай. Солиод хулгайч уу? Old toy. No use to anybody. Shame. Энд ч одоо эрггүй тийм хууч тоглоомнууд байна гиндэ. Must have brought someone joy sometime. Attic. Let's go. So this is his nest. Need to look around. Somebody fixed this recently. I find Сайханыг зассан байна гэнэ үү? rather disturbing. Woman's likeness. Bit smudged. This is Энэ хүүхдэнүүдүүд нь одоо ингээд reminds me of someone. эмэгтэйний хүн дуртай, эмэгтэйн дуртай. Энэ юм уу? Сайн улаад ерөөсөө харагдахсан гайхсан юм аа. Хайртай эмэгтэй нэж маадгүй л юм байна. Сайхан тэр дэ зургийн засаад одоо тэгээд янзалсан байна л гин. Nice tune. Indeed. Гоё аяа явж гин. Reminds me of home. Яагаад тийм итгүүч гэр ормаа санагдаад байна. Чихэн гэр маань гинэ. Spheres. Tools were used recently. Сайхан хэрэгслүүдээс ашигласан байна. By fixing toys. Дээлээ фото ингэ тоглоом застсан юм бах та. Алга үлдчих хоорондоо. Look, slips of paper. Name on each. Эдэн за цаасыг тасархаа гинэ. Count Crespi. Count Тус бүр дээр нэр үтчээч. Hilton de Peyrac Peyrin. Count Delacroix. Яа, заалах хэвээр хүмүүсийн One and all. But that's not his нэрийг өгсөн байна те. Гэтэ өөрөө бол бичээгүй байна гинэ. Ижлэхээ одоо бихээр өгсөн байна. See the color. Энэ өнгийг харж байна уу? Dyed with cinnabarite. Rare mineral. Pretty much found only. Маш ховор одоо тийм орцтой тийм одоо It's very little. бихээр өгсөн байна гинэ. Such ink. Fair enough. Still worth remembering. This slip is stained. With wine. Not much to go on either. Especially not. Тэгээ бас одоо ингээд дарсанд одоо норцсон байна гинэ. Perhaps also worth remembering. Still got nothing basically. Ер нь л юу ч байхад байна те. Өшөө одоо ингээд шалгаад үзье. Өөр юм хаяа л гин. No dust mark. Somebody moved this here recently. Яа. Where have you gone? Geralt! Тэ хаашаа авч байгаа гэрэл гинөө. Бид нар дуусаагүй штэ гин. I expect you to return. Юугаа араас орлоо солиороод байгаа юм бэ? Гэтэл удаар новшчин. Гайхлаа штэ. Амар ойрлохоор нь. Бусад төс юм болоо гэж бодсон чи. Тийш зүгээр гарсны хооронд чи хаашаа явчваа мовчаач гэх шиг. Deadlove Vander Eretain. You do not know us, but we know you. Дээдлав чи бидний мэдгүй. Гэтэ бид нар мэднэ. Чааг вампир гэдэг чи мэднэ. Чиний сул талыг чи мэднэ. Реневд гэдэг хүүхэн чиний сул тал биш дээ. Бид нар түүнийг одоо ингээд те гинчлээд одоо арсыг одоо өвчч мөвчөөд те гар хооллож болно. Тэгтээ чи түүнийг авч болно. Бат-Эрдэнэ яваа. Тэгээ бидний нэрийн өмнөөс 5 хүн алаад өгөөд гин.
please. 3 хоногийн дотор бүгдийг наалах ёстой шүү. Бүтлгүүдх юм бол A memento of your failure. Your beloved's finger. хайртай хүнийхээ хурууг одоо дараачихаа захиагаар авна шүү гинэ. Positive Detlef killed not of his own accord. Дэдлав хүсэндээ тэр хүнсийг алаагүй чээ. Өөр хүн түүнийг одоо хүчилсэн байна л гин. Who's Renawed? It's Ренаведи чим бэ гэсэн. За цагтаа хайртайс хүүхэн гинэ. whom he was very close. Ер нь хүн байсан She гинэ. accepted him. Энэ хүүхэн л юм байна. With her aid and care, he found a place for himself in this hostile world. За тэр одоо энэ хүүхэн That I strive to continue. цус орш эдийн мэдсэн ч гэсэн хүлэн зөвшөөрөд хамт байсан гинэ. Тэгээд энэ хүүхэн хажууд нь байгаад одоо ингээд өөрийн хүлэн зөвшөөрөө туслаад одоо дэмжижсэн болохоор энэ ертөнцид өөрийн гэсэн байх газрыг олж исэн гинэ. Дэдлав нь. Ever meet her? Never had the pleasure, alas. Чи юу нь бол уулзчихсан гэсэн. Уулзшаагүй л гин. Came round to save me. Нааг ирж ирэхээс өмнө түүнийг тэр хаяад явсан гэсэн. Ер нь бол алга болсон гэж бодож л байсан юм байна л та. Take it you have your doubts. I know humans better than he does. Тэр нь юу болсон болоо Their гэж бодож capacity to байна. be disloyal, dishonest. Салбар санагдаад ч юм уу те эсвэл хуурж мараад явсан байж магадгүй. Or those who disappear against their will. Өөрийнхөө үсээр эсвэл хулгайлгдсан юм уу за мэдэхгүй. I don't know why she left. Яаж юу нь бол гэхдээ яг явсныг нь бол мэдэхгүй. Detlef grew angry one day, showed another, more monstrous side. Detlef's anger could frighten anyone off, though most who see it get no chance to flee. Detlef have trouble letting go, accepting that she'd left him. Is that so hard to believe? За тэгээ өөрийг нь хаяж явсныг гэж бодоод Дэдлав амар ууралсан гинэ бүр тэгээд. Хинч хараад одоо ингээд шээ салмар тийм л амар уурж исэн гинэ. Хөдөө зөвшөөр шалаагүй юм байна. Struggled with just such a thing. And Detlef Ийм зүйлээс болоод одоо тэгээ ууралдаг одоо тийм хүнийг одоо чи мэдгүй л гин. Дэдлав бол хүнээс илүү сэтгэл хөдлөлтэй юм гин л те. his mate. Ер нь хамгийн хайртай хамгийн сайн найз нь байсан л юм байна. Өөрхөн сүргийнх нь гишүүн байсан юм байна. Packed voluntarily. Тэгээ хинч одоо ингээд хүслээрээ одоо ингээд сүргийг орхиж явах боломжгүй байдаг юм гинэ. Even if Renawed did abandon him that time. За тэр үед Ренав түүнийг хаяж авсан ч гэсэн те. This time. Одоо энэ удаа бол хин нэг түүнийг одоо худгаалцсан юм шиг байна те. See what he's prepared to do to free her. Get her back. Түүнийг одоо солдуулахын тулд одоо юу хийлгүүлэх юм болоо болдоо л гин. Prepared to kill. That's clear. Тэр ямар тач бол хэний ч алхад бол бэлэн байгаа юм байна. Чи бас Хенефрийн төлөө алхад байсан биз дээ. Тэр одоо хайртай хүнийхээ төлөө л одоо хүн алж штэ л гин. Nothing to him. Тэгчнээх цус урсах нь одоо түүнд бол бадгүй. Yeah, I get it now. Эмээ би одоо л ойлгож Female байна. from his pack. Сүргийнхаа одоо эмгчийг одоо аврах гэдэг юм байна штэ. Exactly. Яг зөв. Let's sum up what we know. Мича зүйлсүүдээ нийлүүлье. Blackmailed. Дэдлав сүрдүүлэхэнд өртсөн. Names. All noted down. Хохирогчдын нэрийг өгсөн. Ижилхэн одоо бих ашиглаж бичсэн байсан. But enough to ascertain Detlef's innocence, clearly. Тэгээ ямар тач бол Дэдлав бол одоо ингээд геймгүй л. За одоо ер нь бол яг үнийг хэлэхэд бол хэдүүлээч гисэн Хенефрийн төлөө бол одоо ийм зүйл хийх хэл байсан л да. Тэр бол ялч үнэн л дээ. Actually, it is. Detlef's being manipulated. Түүнийг одоо хүн өдөрцөн байна. Галзуу амт түүнийг хэрэгсэл толгоод байна. Тэрнгээр хүн алуулаад байна гэх юм. But this illuminates a path of action for us. We must find Renawed, render the blackmail senseless. The lunatic or ticks will thus lose hold on Detlef. That's one idea. Could be worth a shot. But what about Detlef? He gonna go on killing while Дарамтлаатай хүнийг олох гэж оролж яваад He гин. will not. Дэдлав яах вэ гэсэн. His hand. Би Дэдлав зүгээр байчаагээд хэлчихье. I'll await him here. Би түүнийг энд хүлээж агаад тэгээ уулзчаад араас ч яваад очие гинэ. Тэр чам сонсно гэж бодож байна гэсэн. Сонсноо сонсон. No, he'll sense you from a mile Би off. хамт байх уу гэсэн чи чамд милийн цаанаас одоо мэдрээд тэгээд ирэхээ болчихно гин. Би ганцаар байсан дээрээ. Чи над энэ дээр итгэх хэрэгтэй л гин. За тэгвэл би очиод хатанд хийллээ шүү. We'll await you here. За тэгвэл дээд чам гинт хүлээж изээ. Дэдлав битээр хоёулаа. За хэдүүлээ хатанд хийчихээ буцаж ирээд уулзъя гэж юм байна да. За. Head to the peasantry. Patrolling on an empty stomach. Your bonus. Ер нь хэдүүлээ тэгээ сэрийн төлөө бол бас олонд бол бас олон гараг ялсан л та тий. Oh, possible punishment. Уулан дээр үрцэн. Яг нэг бодлоо айгу гоё газар ч гэсэндээ хөвшөө мөс жоох хэцүү байдаг баха. Тэгээ ялангуяа энэ орой морой дээр амьдэрдэг хүмүүс тэгээд доошо бууд буцаад дэшээ гарах гэж бод. Уул руу гарч байгаас ер нь бараг л ялгаа авахгүй штэ. Ядар төвч бах та. What can I do?
За энэ чашиж одоо дахиж болохгүй гэдэг. Яа, тэнд ч юм ямар сүртэй хоёр хаад байна. Oh, that's bad luck. За тэгээд энэ гүүрэн дээр бас их гоё юм болж байсан юм аа. Цагт удахгүй дүүлээ тэрнгүй тэрийг мэдэх байхаа. Өмнөх ангиуд нь одоо нэмэх хийгдээд гараад ирэхээр нь. За энэ хэдүүлээний drive site авахгүй 500 м газрыг бас овоо удаан туулж шүү. Уг нь байсан юм бэ те. Банк. За одоо тэгээд хэдүүлээл авсан юмнуудаа тэгэл хатанд очиж хилэндээ. Энэ ордон гэдэгт бас айгүй хөөрхий хийцтэй байгаа юм аа. Geralt of Rivia. За Ривиагийн Геральт ирлээ, Мастер Вичер хүрээд ирлээ. I was not mistaken. Би буруу удаагүй байж ялгийн. Чи хурж ирэхэттэй ингээд асуудал одоо ингээд дагаад хүрээд ирлээ ялгийн. За хоолдоо хатантай ярилцах одоо асуудал байна. Эцнийг нь Вичер юм те. Чи хурж ирлээ. Чи одоо милтний алуурчныг ингээд олсон уу? За. Case is more serious than we thought. За миний бодсноос одоо энэ нөхцөл байдал айгүй хэцүүхэн байна. Тэр мангасыг бол би бол алж чадахгүй ялгийн. Бид нар чаа мангас аал гэд явуулсан байгаа. Чи одоо юу ч үгүй гэж ирж байгаа юм уу те? We are very disappointed. За эдний уран бүр амар ингээд тугуучлаа л гэх. Нөхцөл байдал одоо тийм амархан биш байна. Энэ аратан бол маш хүчрхэг одоо цусрагч байгаа. Is this a problem? За тэгээ наач одоо асуудал юм уу гэх. Вичер тэтэрхий том зүйл байна уу те? Мангасын алуурчинд But everyone. хүн болон вампирыг яаж одоо алдахыг одоо мэдэн штэ. Хөлөгтөж яагаад одоо нарны гэрэлд гаргаах. Эсвэл одоо ингээд саримсаар өөрийгөө зэвсгэж яагаад зүрхэнд нь одоо гац сохол дуусаа штэ гэсэн. Цусрагч нарын эсрэг бол саримс ямарч нэмэргүй. За наар ч гэсэн одоо заримыг нь одоо ингээд гимтэж чаддгүй юм гинэ. Наадуул чи одоо тий зүгээр л одоо ингээд дом хөлхний дом гинэ. Нарны гэрэлч одоо асуудал биш л юм байна л да. Тэгвэл Бат-Эрдэнэ яа тийм. Бага хад имэмэн одоо үргэлж одоо Бат-Эрдэнэ вампируудыг одоо олдуулдаг гэж хэлдэг байсан. Мөнгө сэлэмл бол одоо ингээд хамгийн зөв сонголт байгаамаа. Тэглээгээд одоо асуудал дуусахгүй. Учир нь одоо ингээд дээд зэргийн одоо цус орогчийг зөвхөн өөрийнх нь төрлийн л одоо хүмүүс одоо алах боломжтой. Дээд зэргийн цус орогчийг дээд зэргийн цус орогч л алдаг юм байна л да. Your grace. Уучлаарай I shall эрхэм have дүүцээ. spoken to you. Bring the matter to its end at once. The Witcher need but tell us where to find this monster. Би одоо ингээд цэргүүдээ цуглуулад те. Одоо өөр очиод энэ мангасыг алчаа. Тэгээд Вичер одоо хаанаас олохын одоо зүгээр бид нар тэлээд өчөж болно гинэ. Go ahead. Тэгээ яваач те. Цэргүүдээ хөл рүү нийлгээ. Бат гарцааг өхөн шүү. Witcher, perhaps. Ганц Вичерийн хувьд бол өхөл байж магадгүй л те. Гэхдээ миний 40 зэвсгэсэн ирчүүд бол юу ч бишээ ялгийн. 40 байна уу, 50 байна уу, 100 байна уу хамаагүй. Түүний эсрэг бол одоо ингээд ямар ч одоо ингээд ялгаа авахгүй. Чи манай одоо цэргүүдийг одоо ингээд тулдахыг хараагүй ялгийн. Тэд нар манд тулдаж чадах уу? Тэрөө салхинаас хурдан одоо байчин хөдөлдөг үл яах вэ? Яаж вэ? Ямар амтаа одоо тийм зүйл хийж чаддсан юм бэ? Creatures like this one. Higher Энэ шиг амтан байт юм аа. Бид нар тэднийг дээд вампирууд гэж дууддаг юм аа. Бүгдээр өөр байт юм аа. Дахин давтагдчихгүй тийм байт юм аа. Зарим нь одоо аврагтам сарсан баг хоолдог, зарим нь амьтдтай ярьж тэднийг одоо өдөрддөг гэж. Гэтэ бүгдээрээ л одоо ямарч тарихгүй одоо аратнууд үстэй л юм. Шал бүч буруу бодчих юм. Лезер вампирууд яг хөө тийм байж магадгүй. За ёо. Мяа вампирууд нь тэд нар бол одоо шууд мэдрэмжтэй захиргаатад явждаг. Цус өнөртэй шууд түнлүү дайрдаг бол хоёр вампирууд бол тэд нар боддгоо. Monsters driven by reason. Шалтгаан гаргаж ирдэг тийм агсуудаа ямар сони юм бэ л гэн. Do you intend to do? Чи тэгээд одоо юу хийхийг хүсэж байгаа юм бэ л гэн.
try to talk to him. Би түүнтэй ярилцгаж оролдоноо. Тэр бол бидний хамгийн зөв боломжоо гэсэн итгэж чадахгүй нэг эрхэм дээдс Вичрийг алуулахаар Максыг алуулахаар одоо Вичер дуудсан байдаг. Тэр нь одоо алхахаар очиод ярилцсан гинэ гэх юм. Би юу гэж байгаа мэднэ. Хайртай үнийг хулгайлсан байлээ. Тэгээ сүрдүүлсэн байлээ. Сүрдүүлсэн гинэ. За яаж одоо тийм хүчрхэг одоо цус сурагчийг одоо сүрдүүлснийг одоо надад тайлбарлаад өгөөч гинэ. Дээд зэргийн одоо цус сурагч нар бид нар шиг байдаг. Одоо сэтгэл зүйтэй байдаг. Мэдрэмжиндээ шууд захирагддаг. Маш олон зүйлийг мэдэрдэг гинэ. Хайрыг хүртэл одоо ингэ мэдэрч чаддаг юм аа. Энэ одоо нэг хүүхэнд одоо дурлсан юм байлээ, хүн юм байлээ тэр нь. Тэгээ түүнийг одоо гэмтгэлэхгүй тул тэр одоо юу ч хийхэд бэлэн байгаа л гин. Чи зүгээр ингэ милтний алуурчныг зүгээр явуул гээд байгаа юм уу гин. Эсвэл дахиад алан болохыг хүлээ гээд байгаа юм уу? Айл болох хурдан одоо түүнийг аюулгүй болох хэрэгтэй байна гинэ. Би сүрдүүлэгчийг хайж болно. Тэгээ хайртай эмэгтэйг ингэ чөлөөд нөө. Чи түүнийг устгах ёстой штэ. Устгах ёсгүй штэ гэх юм. Өөр хин ч үхэх ёсгүй. Энэ л бол хамгийн чухал зүйл. Эмэгтэйг аюулгүй болгочих юм бол тэр одоо дахиж хуваалт чадах шаардлагагүй болно. Яг гэхдээ чиний зүг байж магадгүй хүлэн зөвшөөрмөөргүй л байна гэнтэй. За тэгээ сүрдүүлэгчийн талаар чи одоо хин юу мэдвэ гэх юм. Ганцхан юм байна да. Хэдэн одоо цаасны илэрхийлэл байна. Хохирогчдын нэрийг одоо бичээд цус орогчод өгсөн байлээ. Нэгэн дээр нь одоо ингээд дарс туссан байлээ. Юу нь бол ингээд бас араас нь явах юм алгаал гин. Чи одоо буруу ямар айгуу том буруу бодож чинь гинэ. Хэнийг гэнэ нэг хүн дуудаад ирээл гэж юм. Тусаанд бол одоо тэ дарс гэдэг бол ариун зүйлээ л гин. Одоо дарсны тусал гэдэг ч юм уу те нэг чинь тийм юм байдгүй маа л гин. Ер нь ганцхан тусал дарсны ганцхан ширхэг туслаад юу гэдгийг хаанаас ирснийг нь олж мэдчих болдгүй юм байна л та. Show him the paper scrap. За ихэд бол ингээд цаасны тасархайг одоо ингээд түүнд үзүүлээ те. За ямар төрлийн одоо дарс одоо ийм тол үүсгэнэ одоо хэлээтгээ. Yes. The West Bank of the Sala too. That's rather obvious. Aged in barrels of Beauclair oak. Hue deep burgundy. Clarity high. It's simple. Soreal. Амархан байна. Сангриал байна гинэ. 1269 оны дайн. Байж боломгүй гин. Наадаас чинь зөвхөн одоо револю цайцдгүй хийдин гинэ. Ялангуяа юм тийм язгууртнууд те эдний ерхэд айгүй дээд угсааны нөхдүүдийн л одоо ширээн дээр тавигдаг дарсан юм байна. Гэтэ сангриалыг саяхан одоо хулгайлсан энтер гэж юм гарсан баха. Тэр тийч одоо явж очиод ингээд үзэж чадгыг гинэ. Та надтай ч ямар байгаа юм уу? За тийм байхгүй шүү гэсэн. Бид нар одоо тэгээ зүгээр суугаад одоо ингээд манай ус амар том аюул гарчаад зүгээр сууна гэж одоо явуулах юм. Тэгмдээ таны одоо санал болгоч чи айгүй аюултай байна. Вичер ганцаараа явгүй гэсэн. За эцэст нь одоо та хоёр нэг юм зүйлдээ санал нэгж байгаа гэж харахыг сайхан байна. Гэтэ би шийдвэр бол гаргасан. Бид нар хамт явнаа. Хамгийн одоо шилдэг хүмүүсээ давуулаад яваа. Чи өөрөө за хамгийн шилдэг хүмүүстэйгээ явнаа л юм. Гэрэлт бол ахмадтайгаа. Зүсээ өвлөж явна гинэ. За тэгээд зүсээ өвлөж явж байгаа болохоор та нарын эрхэм дээд чинь би бол бишээ. Би зүгээр Анна Хенриетта шүү. За явуул гин. Бүх одоо тийм протокол бүх юм мартаал гин. За вич режи зүг бэлдэн үү. За яваа. Yeah, ready to go. Excellent. Give me a moment. За тэр үлээгээрээ. За зүсээ өвлөхийн тулд яа нэг юм хийх хэрэгтэй нэ. Тэгээл хөдөлцгөө ял гэж байна. За энэ төрлийн одоо магасууд цус орогч нартай өмнө таарч ирсэн гэсэн. Таарч ирсэн.
Түүнийг авч ирсэн үү гэсэн чи үгүй түүнийг авч шаард гараагүй тэр хэнийг ч авч байгаагүй л гин. Ийм вампирыг авч ирсэн түүх сонсч ирсэн үү гин. Яг хоо яаж л байсан хүнийг бол мэдэн. Гэхдээ одоо алж бод чадаагүй. Хоёр вампир алах боломжтой гин дээ. Slow now. Hunters have attacked the wagon. Whoa there, Rebel. We must help. Stay back, Your Grace. We shall see to this. Beg you, please! Begone! Яа. Ирвсүүд байна. What the fuck? Энийг юм чи дэмжихгүй юм бах та. Тийм биш. What the fuck? Юу яагаад дэмж орохгүй нэ? Одоо дэмж нь орж өнтер. Сая тэгээд яатсан байсан юм бэ? Damn, man. Not for you, we'd have been done for. They were Thank fortunately you. happened by. You saved our lives. Та нар багааг байсан бол бид нар үгүй байлаа л гэж байна. Үнэн штэ угаасаа аашаас. Tell me more about this vineyard. Энд дарсны талбайн талаар өшөө хэлэлтэй гэнэ. Тусааны хамгийн шилдэг дарсны талбай гинэ. Фабрисио гэдэг одоо нэг тийм нөхөр ажлуудыг юм байна. Айгүй олон жил энтхий ажиллаж байгаа. Өмнө ямар ч асуудал гарч байгаагүй гинэ. Одоо хүртэл тиймс бол айгүй итгэлийн даасан хүн байд юм байна. Hey there. You call that escorting her illustrious highness? Тэндээс ингэж авч явд юм уу? Чи юу гэж бод? Юу хийж ийн гэж бодоо ойлгын. Ахамдаа ийм зүйл ярих цаг нь үл бишээ. Next time keep close. Вичрэ дараачуудаа ойрхон яваа гэж чиггүй. Юу хуцаад байгаа юм бэ? Юугүй үлээ шараад байгаа юм бэ? Тэр пантер нааж дуусаад мориндоо суугаа явахад энэ хоёр өөрсдөө төрүүлээд тавьчихсан байсан биз дээ. What the fuck? Captain de la Tour, we did not expect any visitors from the palace. За ордноос одоо ингээ хүн ирнэ гэж бид нар хүлээг байлаа ахамдаа алхин. Яах гэж одоо ирсэн юм бэ? Doubtless you've heard of the beast of Beauclair. Боклерийн магазин талаар сонссон Кристэл гин. Ер нь бол нэлээд завгүй байгаа. The rogue last attacked in the palace gardens. Тэгээд одоо ордны одоо цэцэрлэгт айралт усаас хойш бүр завгүй болсон гин. Was not harmed. Эрхэмдээ скэмтэйгүй гэж найдаа. Асуусан ч их сайхан байна. Мастер Фабрисио би зүгээр угаал гин. Эрхэмдээдсэ. We were not warned. Таныг ингэж биднэрт одоо хэлээгүй штэ л гин. Би уг нь бол гис салаануудаа бидээтэй гэсэн чинь. Тэг шаардлага байхгүй. Таны харж байгаачлан бид нар одоо албасны уулзалт бол хийж ин дэрэг байна. Might I ask then what has brought you to? Түлдэ яг ч одоо ингэ цайцд одоо ирсэн юм бэ. This is an inspection. Оо шалгалт явуулж байгаа юм. Хэдэн асуулт асуугаа те. And who are you, sir? Та чи хэн билээ л гин надтай ингэж ярьдаг. This is Geralt of Rivia. Энэ одоо Ривагийн Geralt байгаа маа, Witcher байгаа юм. Come to Toussaint on my personal invitation. Би одоо түүнийг одоо тусаанд урьж одоо авчирсан юм аа гин. To say Which is to say, I expect you to treat him with the utmost. За та түүнтэй одоо маш одоо хүндлэлтэй харьцаасаа гэж одоо би хэлж байгаа шүү гэсэн чи. За тэгээд би авах дээр хэмдэ ийцээл юм. Did you hear that, Witcher? Энийг сонсов Witcher. Фабрисио бол одоо ингэ чиний Every question. бүх асуултанд чи хариулахтай дуртай байна гинэ. I am Сангриалийн талаар ярмаар байна л гин. Some of this wine might have been stolen. Дарснаас чи хүн хулгайсан маш магадгүй. Зүгээр сэжигж байгаа юм шүү. Burglaries lately? Гэтэ сүүлийн үед одоо хулгай мулгай орсон уу? burglaries. Not to my knowledge. Миний мэдхээр л байхгүй гинэ. Past I took stock of the inventory. All was Хэдэн өдрийн өмнө би одоо ингэ дагуулх руугаараа шалгасан бүгд байж л байсан шүү дээ. I assure you. Нэгийг ч алдаагүй л гэж Who юм. hauls the barrels to the palace? Хин одоо тэр юмнууд чинь зохицуулт юм а гэсэн. Бид нар өөрсдөө гэсэн сэргүүттэй гинэ. Харуулуудтай тийм олон жил одоо зүтгэсэн хүмүүс байдгаа л гин.
We'll not get anywhere asking. Хариу дарсыг алдахын бол толгоогоор одоо төлдөг учраас сайн амгаасан байгаа гэх нөө. Цаг дэмий өрөөд байна. Яваад үзье яах юм. How am I to understand this? Master Fabricio. We have proof someone's gained access. За одоо Master Fabricio тэ хэн нэгэн сангиралыг авсан гэдгийг одоо мэдсэн. Авах эсгүй хүн байсан. Тэгэхээр өнөхөдөө хоёр зүйл байгаа даа. You lie to our face. Чи нэг бол чи бидний нүүрэн дээр худлаа ярьж байгаа. Үгүй одоо тий чиний хамар доороос чинь дарс хулгайлсан байхад тэрийг мдээгүй одоо эргүү мал болж таарах гээд байна. Аль нь ч байсан бай чи одоо ингээд шанга төлөх болно л гин тий дугаа бай гинэ. Би одоо тэр торхнуудыг өөрөө одоо ч шалганаа л гин. Тэгээ чаавс одоо хариулт төлөж байгаа шүү гин. Тэгээд одоо сангиралыг одоо хаана надарсан надад харуулаад байгаа л гин. Гол одоо ингээд агуулгад байгаа гинэ. Уул иргэд байгаа тэнд харуулъя л гин. Би өөрөө хайгаад олчихноо. Надад түлхөрөө өгөөд энд хүлээж заа юу. Of course, Your Grace. Here it is. Come, Witcher. За явъя Witcher гин. Дэм хатаан ч усалаа чанга эмхтэй юм аа. Fabricio's blackmailing the vampire. Тэр Fabricio одоо вампирыг одоо сүрдүүлж ивэл яах вэ гэсэн. Тэгж бодож үзсэн үү гэсэн. За тэр тийм юм арай шийхгүй. Тэр бол маш үнэн ч хүн. Тэр эзэмшээ бүх зүйлийнхээ хариуд бол надад өртөө ингэнэ. He left his son an encyclopedic knowledge of wine. That is all. Fabricio lived as a beggar. Аав нь ерөнхийдөө бол гэр бүлийн хөрөнгийг өрн тараа хийсэн. Гэхдээ хүүхдэд бол асар хэмжээний одоо тийм дарсны мэдлийг үлдээсэн учраас ерөнхийдөө энэ бүх газрыг бүх хөрөнгийг өгсөн гинэ. I appointed him steward of Castel Ravello. Тийм Only байна. then did he come into his own. So where do we start? Let us see if all the Хаанаас barrels эхлэх вэ are гэсэн. За бүх торхнууд байгаасыг шалахыг гинэ. Тэнд одоо ерөнхийдөө бичиг баримт байгаа юм байна. Тэмдэглэгээ нь байгаа юм байна. Vintner's log. Fermentation completed with no complications. Tapped above sediment line. Here it is. Barreling. Everything lines up at first glance. Бүх зүйл байна гинэ. Thoroughly documented. Then we must follow our other lead. Benoit said the stain came from the 1269 vintage. 1269 оны зарс байна гэсэн. Тэгэхээр тэр одоо хэмжээсийн дарснуудыг хайж олъё л гэж байна. 1269 мөн үү? Est. Think everyone and their mother's heard of this wine. Among the best in the world. Castel Ravello is famous for it. Тэрийг хараа. Яна энийг ингээ хамаагүй авч болж байгаа юм болоо. Төдлөө. Хашаагаад. Тэр дээшгээ гарах хэрэгтэй байна. Энд шатна. San Real. 1270 vintage. That's the wrong year. Keep looking. Тэр энд л юм байна да. 68. San Real. Barrels are dated 1268. Close, but not quite the right year. За энэ байна да. Right here. 1269. What now? Let's see if any barrels are empty. 10. Хоосонд орох байх нүггүй юу үзье гинэ. If you hear a hollow Тэгэхээр догшоод үзье гинэ. found what we seek. Full. Бүтэн байна. Бүтэн чиштэй дүүрэн байна. Энэ ч гэсэн дүүрэн байна. This one's full too. Энэ бас дүүрэн биш дээ. Хоосын байгаа мó. This one's full too. Бас дүүрэн байна да. Looks like all the barrels are full. Бүгдээр л дүүрэн байна да. Мухартчлаа да. Дүүрэн байж болно л доо. Гэхдээ яг сангиралэр дүүрэн байгаа юу гин. Grab a tap and a hammer.
We shall open them one by one and taste. За нэг нэгээр нь онгоолгоо тэгээд ингээ автлаад үзье гинэ. Step aside. So, Those hints of spice. Distinctive. This is Sonreal. Мөн байна гинэ. Revolting, bitter plonk. could have gone sour while aging. Impossible. Энэ Доорх шүү гинэ. This is contaminated refuse that should never have made it. Хизээч одоо Доорхонд хийх ёсгүй тийм зүйл байна гинэ. There was no accident. I'm sure. За үүний гэхдээ одоо санамсаргүй хийсэн гэж би бодохгүй байна. За Master Fabrice юу хэлхийг одоо ингээд очиж харцгаая тэгвэл сонсцгоё. Өөх өрхий. Master Fabrice үнэхээр уран маань ингээ хугарчлаа. Тэгэхээр хэмдээцээ би чи толгоогоо алдахаас алхмын зайтай байна шүү. Үннийг хэлэх юм бол чи толгоотойгоо үлдэж магадгүй. За би үлдэн чившээр болгоно. Би одоо сангир торох бангирал сангирал зарсан гинэ. Намайг уушлаач гэж гууж ийна гэн. Яа тий зарсан чи. Эсэргүүцэж чадаагүй амар гоо санал тавьсан юм аа л гин. Тэгэхээр би өгсөн юм аа л гин. Миний өгч байгаа бол хангалтгүй байна уу чамд? Би гэр бүлийнхаа нөгөө нэг эдлэн газрыг авах хүссэн юм аа. Энд байгаа зүйл одоо аль нь ч минийх биш шүү дээ л гин. Би амьдрах гэртэй байгаа, идэх хоолтой байгаа. Тэгтээ өөрийн гисэн газаргүй язгууртан гэж одоо юу авах вэ дээ? Би тэнд бүгдийг хэлье айл гин. Хэрвээ надад одоо ингэж өвшөөл үзүүлнэ гэвэл хинт чи дарсыг зарсан юм бэ? Хэдэн 7 хоногийн өмнө нэг баян нэг язгуурт ирсэн гинэ. Өөрөөгөө дипломат ч гэж хэлсэн л гин. Нилээ одоо холбоо сүлбэтэй л гэж хэлсэн. Some of his clients had offered dizzying sums for even a drop of Sonreal. He was to serve as intermediary. This man's name. He never revealed it. Нэрээ хэлээгүй юм байна. Өндөрөө харамстай гадаад аялалтай ярьж ирсэн гинэ. He claimed to hail from Sintra. Синтрээс ирсэн гэсэн. Тийм хөө одоо байхгүй штэ Синтрэнээс ирсэн. Wine itself. How do you hand it over? Яаж энэ дарсыг чи одоо өгсөн? За Астра цайзын одоо Астра цайзын урганы гадаа шүн уулзаад тэгээд өгсөн юм байна. Хэдэн хүмүүс ирээд дарсыг авсан, зэвсгэлсэн байсан. I had hauled the barrel there. They transferred it to their cart and we went our separate ways. Тэгэл тэргийн дээр найвч тавьж өгөл тэгээ салаад явсан гинэ. Хамгийн сүүлийн талаарснаа өгсөн. Тэг хэдэн өдөр өнгөрсөй дараа нэг одоо мессенжер ирсэн гинэ. Дахиад нэг дорхойг авахыг хүсэж байна гэж хүссэн л гин. Тэгээ би тэрийг бэлдсэн байгаа л гин. Хүргэж өгөхөд бэлэн болгоцсон байгаа л гин. За хэрэгтэй гэсэн бүх зүйлээ бид нар олж мэдлээ. Эрхэн дээдсээ намайг өршөөгөөчтэй л гин. Миний нүднээс далдараа чи. Captain, have your men take Master Fabricio to the dungeon. Master Fabricio-г авч шорон тойроо. Тэр одоо хийсэн гинт хэргийнхаа шангыг хүртэн. Ууралтаа л гин ер нь бол. Одоо яах вэ вичрээ? Өөрөх бэлднэ. Дарсны хулгайч нарыг барьж явнаа. Сидрагийн ноблн одоо ингээд тэр нэг сүрдүүлж байгаа хүн нэж магадгүй л гин. За тэгээд ерөнхийдөө бол би тэрэг дээр суугаад тэгээд явна. Дэмний цэргүүд наавагтай халахлаад явгээл гин. За санал иччихнаа л гин. Бүтээх одоо шалтгаан алга явцгаая.
За чи тэргийг аваад бид нарт тэнд дуулцаарай гинэ. Watch for my signal. Миний дөхөө хүлээгээрэй гин тэгээд. За. Юу н шоторч байгаа юм шүү дээ. Relax. Now we wait. Our favorite vintner. It's not him. Нөгөө хүн чинь биш вэ штэ гин. Оо за. Амьдэр нь банч барьж авахгүй бол одоо тэр хэрэг байхгүй юм шүү. Яа, 3 шааж байгаа болохоор гоё байна аа. Аваас одуулаа юм те. Йоо, ямар амар execution оруулах шүү. Йоо, энэ нийт бас лаад гэж байна. Зүр жингүүд үлж штэ. Анц наад чи үлдсэн юм. Наад чи алах хэрэг байгаа мó? Энэ ингээд оюун санааг барьж авахгүй байна. Байвагнууд бариад авцсан биз дээ. Аа. За тэгээ болчихж байгаа юм шүү. Энийг манайх бариад аваач. Энд дээр нь одоо барьж аваад тэгээ байцаах юм шүү. Энийг заавал алах юм а те. Сэ манайх мөнгөний авцсан. Мөнгөний амжаад авцсан шүү. Is it just me or did we agree you'd wait for my signal? Чи мөгнөд хүний тохиог хүлээн гээжтэй гэсэн. Яг тийм төлгөө байсан л та сайхан харамсан шүү. Can't say how that would have ended otherwise. Хэрвээ чи одоо хараагүй байсан бол юу болохыг одоо юу болж дуусахыг одоо мэдэхгүй байх байсан л гэн. За зүцгэсэндээ таатай сайхан дулаан боллоо. Ямар ч тач нэгэнд барьж авч чадсан гинэ. Вот тэгвэл хэдэн асуулт асууя та. A moment. Хүчтэй төрүүлгээрээ. Би чиний талаар буруу бодчихжээ л гин. Well, had no reason. Угаасаа надад одоо итгэх ямар шалтгаан байгаагүй л дээ. Би ч гэсэн тэрийг өөрчлөхөөр нэг зүйл хийгээгүй. Үнэ үнэлгэн. За ямар ч тач бол энэ нөхрийн ойлгоц хүрж байгаа юм байна. And I appreciate it. За хийсэн чинь одоо хийсэн мөхөн чи баярлж байгаа шүү. Явж эрхэм дэцтэй уулзаа гэх нь ойрхон хүлээж байгаа л гин. Not at all surprised. Байхад даг чинь байхгүй дээ. Угаасаа мэдээж биерээ харахыг бол хүссэн тодорхой. You're beginning to understand that, I see. This prisoner of yours, bring him to me. За надаа хориглоо над дээр аваад ирээл гин. Түүнээс тэгээд ингээд асуулт асууя. Captain, do the honors. Who sent you? His name is Dog. They say he plowed your mother. Once again, who sent you? Тэг хин ч хамааг ингэж явуулсан бэ гэсэн. They call it. Wait. За хэрвээ тэр ярихыг хүсэхгүй байх юм бол тэр ярих шаардлагагүй.
Түн тэр одоо биднэрт тусаалах одоо ингээд хитэн өвөр аргыг бол би бодоод олчлоо. I'm certain the witcher will need bait to lure the beast of Beauclair. За тэрнгээр одоо те Бауклерийн мангасаар одоо тэрэнд үгүйж тавьчих гинэ энэ өнгөөр. Sure can. Тэгээ Fresh out. сайхан санаа In байна. that case, he's all yours. За тийм бол одоо чи түүнийг авч болно гэх ахамдаа. Find me a strong rope. Хүмүүсээрээ надад одоо ингээд хүчтэй одоо ингээд уян олуулаад өгөө. Энийг одоо ингээд модноос одоо ингээд уйчяал гин. Live bait. Great for monsters. Мангасуудын хувьд одоо амьд өгөөч одоо хамгийн сайхан өгөөш. Цусных нь үнэрийг аваад тэгээд хүрээд ирэх байх таа л гин. Гүэ битийлтэй л гин. Ёолч нэгт харагдсан биш. Save your strength. Got a long night ahead of you. За бити одоо ойрлоод урдч их урт шүн хүлээж байгаа л гин. За бити одоо би яриа л гин. Ингээд 70-ийн нэвт гаргацсан багт энэний зүүн гар нь хөдлөх боломжгүй дээ болно. Who hired you? Хэн ч ямаа хүсэлсэн юм бэ? He'll kill me. Тэр намайг алан штэ л About гин. me right now. Чи одоо надад санаа зовх хэрэгтэй юм шүү. Тэр чинь хин юм бэ? Man, spit it out. Хилээч дээ залуу минь хилээч. The Cintrian. Синтриан гинэ. Хүмүүс түүнийг тэгж дууддаг. Би түүнийг хараагүй л дээ. The men for this caper. That's what they said, that we were working for the Cintrian. I don't know anything else. Хүмүүс одоо бүгдээрээ л Синтрианд ажилтдаг гэж хэлдэг л юм. Би тэрийг бол одоо хэлж чадна. Өөр хэлэх юм алгаал гэж юм. Take him away. Throw him in the dungeon. Авч яваа шоронд хийчих Shall гинэ. await trial there. Тэндээ шүүх хүрлээ хүлээгээд байжийг. Captain, we ride to town. Gather your men and За, seek би out Ахмад. the Cintrian. Someone else must have seen him, must know of him. Yes, За Your за Grace. за. Хот руу явъя гинэ. Тэгээ хүмүүсээ цуглуулаад Синтрианыг ирж хай гинэ. I shan't Ямар return нэгэн to зүйл the олж Bank. мэдээлэх юм. За Our би харин mission has би not ордонд ended. л болцож The явахгүй. Witcher Даалгавар and I дуусаагүй will гинэ. await you at Вичер the бит хоёр guard чамааг post одоо near the port. бомб хажууд байдаг одоо бэхлэлтэй хажууд хүлээгээд байж яал гинэ. Let's go to town. Бомб хажууд байдаг одоо харуулын байшингийн тэнд гэх юм уу? Бэхлэлт гэх юм ч бас хайшиг. He's late. Relax. He'll come. Тэр хоцорч ийнө гэсэн. За тайвшраа хурж ирэн штэ гэх юм. Би мэднэр нэг How зүйл can you байна. be so damned Чи яаж юм одоо тайван байж чаддсан Side бэ? effect of my mutation. Мутаци одоо ингэж Get хажуу the jitters. гайж нөлөөл гин. Ер нь нэг сэтгэл хөдлөлийн багаараа шүү. happened to him? Ямар нэгэн зүйл түн тохиолдвол яах болоо гэсэн. Ахмад өөртөө санаа анхаарал тавьж чадхаар залуу байсан. This Cintrian appears to be no common bandit. Тэр шаналтай. Тэгтээ Ситрэн бол одоо жирийн дээрэмчин биш шүү дээ. Жүглийн вайныг те миний одоо харуултын хамар доороос одоо шаасан байж штэ. Through a fortunate coincidence. And it was he who specified the victims for the vampire. Тэр бас вампирт одоо One ингээ must be хөргөчлийн нэрийг өгсөн exceptionally сүрдүүлсэн confident утгаараа to blackmail such a monster. одоо те тийм амар магсыг сүрдүүлнэ гэдэг бол бас жирийн хүн бол яавч бишээ л гин. Still don't know this Cintrian's behind the kidnapping and За blackmail. Ситрэн одоо хулгай болон сүрдүүлэх яд байгаас юм мэдэхгүй. Зүгээр л тэр Even if it's дарсыг so, хулгайлсан then штэ. sold the wine to the blackmailers. Тийм байсан ч гэсэн тэр одоо сүрдүүлэгчд одоо ингээ дарсыг зарсан байх учиртай байгаа л гин. Find the Cintrian. Тэр Синтерний ялчгүй болох хэрэгтэй. For the murders. Тэр алуурчин байсан ч Even if үгүй ч none вэ. of it's his doing, he could still Алгаарт know холбоотой ч blackmail үгүй ч his гинэ. identity. Besides, it's Ямар ч one тэр thing to know сүрдүүлэгчийг the одоо таньдаг байж магадгүй. Other thing entirely and just as important is why they. Someone's coming. За хин нэг ирж байна. Captain, why so long? Хамдаа яагаад ингэж удаа гин. Чамаа хитэн цагийн юм нэрнгээд төлгээд байж илээ. За Синтрийн ганцаар ажилтдаг юм байна. Зохион байгуулалтын бүлэглэлийн эсрэг одоо тололдож байгаа юм байна. Ганц хүн биш юм байна. Дээрмчид бид нар луу дайрсан жижигхэн гарууд бол байгаагүй. Олуулаа байсан. Нэгнийх нь гар нуурсан, нэгнийх нь өвдгөн нь одоо ингэж бас хэцэрсэн л гин. Бас гэр чиний толгойн дээр одоо шагналаа амтчихэд гин. Used to it. Угсаа тасцсан юм да. Анх удаага одоо ангуучлагдаагүй. Чи бараг л байн игдэг байх те. За за. The port warehouse where the wine was delivered. We identified it, then learned. Бонти одоо агуулх руу одоо зарсыг авьяасан юм байна. Авьяасан юм байна. We found him. He admitted all. A man had paid him to sign the lease. A man he met while begging outside the pheasantry. There, fate lent us a hand. A waitress recalled spilling wine on a nobleman who spoke with a Cintrian accent. What did he look like? Her description was not helpful. Handsome, well-dressed, with a beard. No distinguishing marks.
This could be anyone. За тэгээ Банк ерөнхийдөө бол агуулгах байцсан тэгээ тэнд байсны гулгч энтрийг барьж аваад асуусан ерөнхийдөө тэр хамтарч ажиллаа зөвшөөрөөд за тэгээд ямар ч тач бол Сентран шиг тийм одоо дуудлагатай ярьдаг хүний талаар одоо ингээд олж мэдсэн гинэ тэр дарс марсыг авсан. Тэгээд царайлаг одоо сахал махалтай гой ховц мовцтай тэр нэг эмэгтэй хүнтэй хамт явж исэн тэр гэж хэлсэн гэж юм. The singer. I've heard of her. She's said to be gifted. Fairy. The same. We went to her home Тэгээд immediately. тэр Сентрантай хамт одоо тийм алтартай тийм нэг дуучин хүүхэн хамт явж исэн гинэ. Тэгээд гэрийн очиж шалгасан юм байна. Questioned herself. Сесилия бод байгаагүй гэхдээ зарцнараас нь бид нар бол байцаалтаа авсан. Cecilia is to meet a Centurion. Сесилия одоо Сентрантай өнөө шөнө уудсан гэж одоо хэлсэн. Reception mounted by the Mandragora. Мандрагоро гэдэг газар дуурлан энэ авсан гинлээ. Gotta nab the Centurion. Seems we have to go to that get together. За тэгвэл тийш хамтдаа яваад одоо барьж авъя гэсэн. Чи миний бодлого уншлаа вижрээ хүмүүсээ цуглуулъя. Эдлэн газрыг бүслээд авъя гэх юм. Булгаанч би гитар гаргахгүй. За тийм байхгүй л юм. Centurion truly does have men about the city. Тэрөө Сентрийн хотоор хүмүүстэй бол те. Наа талаар чи мэдчихээд дахиад шууд зугтаач наа. Батны бас зөвөө. Болгоомжтой хэрэгтэй. In with the crowd. Хүмүүс дунд ороод дуусаад очсон дээр бахаа л юм. Яг тийм зүйл бид нар хийнэ гэх юм. Your Grace. Бид нар хийсэн үр хэмтэй зэ. Geralt and I. Геральт бит хоёр In гинэ. that sort of company, the Witcher could use my help. За Вичерт одоо миний тусламжийг бодгоо гэх юм. Энд баяр нь хаана болох юм? Always assembles at the same place. Мандрагоро гэдэг тэмцээн одоо нэг газар л болд юм байна. It's a very distinct. Outwit гэдэг газар л болд юм байна. За. Geralt, you must don appropriate attire. Then meet me in Oatville in За Mountebank Alley. тэмцээн юу гэдэг тэр баярт орох хэмжээний хувц хонор өмсөө тэгээд одоо тэр газар надтай ярьж уулзгийнэ. The Centurion. Get him. За одоо хэвслээ явц байхгүй шүү дээ. Айгу зовлонтой ма тий. Хоёр алгаар нэг хэвслээ явцны ярга гараа шааж байгаа. За хувцсаартай дэлгүүр байгаа мó. Хоёуг дуулах ч яг одоо тэгээд одоо дахиад хувц сулгаалах юм хайш юм бэ. Хааны газар одоо хувцаа угаагаад хатаацаа усуд байхгүй биз? Hey, Blondie, who blows your porridge when the bears are out to forage? Is that not this girl? It's on his island. It's him. Get him. Нөгөөд чинь байна мэн гэнэ үү? За аваад сэнтхийн харуултад бас бид нар туслаад байж чинь гэдэг. Damien's right. I'm a hunted man. Манай тийм зургийг ингэ зурангуудлаа. Тараацсан юм байна штэ тийм гараудад. Хөөрхөн шааж штэ тий. Зэнхтэй чидүүлээ эхлээд тэр тэмдэглэгдсэн газар руу очиод нэг тэнд аз таруулах ёслын хувцас байна. Одоо хаагсаа хараад ийцэн Новиград ороод одоо нөгөө нэг ижил хүстэй эльфэс очиж ямар одоо ёслын хувцас авалтаа нэг штэ. Одоо дигдэг ч юм лөө бол амар шаасан. Бараг ертөнцийн талыг дуулаад хувцас авчаа буцаад ирж байдаг нас. Disperse! The exhibition of the regional Dobry monument will remain. Mary had a little lamb whose face was white. Around here, it's wine, wine, and more wine. But me, I prefer. За Эрбалист байгаа тий. Let me see what. Энд тэр нөө нэг графиклт хэцүү юмнууд нь бас зарагддаггүй юм байна. So long. Банк white code график хэрэгтэй гэдэг. Тэгэхээр одоо уушийн газруудаар орж тэр хэд айгүй их тийм битээ нууж идэх юм авч иж график гад байдаг. What do you have? Энийг аав шагаад орж иж бас загнуулах хэрэгтэй. Ёсны хувц гэсэн болохоос ямар гэрийн хувц гэсэн юм уу гэдэг. Энэ ямар мөнгөтэй гар бай тий. Йоо энэ зүгээр л
Гацсан гар биш үү? Хэдүүл энэ хитэн цаасыг нь ерөнхийдөө ингэ шулгаж гэж энэ ч одоо шударгаар юм зарж өгч штэ. За энэ минь одоо энийг баг хизээч ашиглахгүй те санийхыг. Оо за саний сэднийг бас хүссэн. Одоо байгаа юм сэлэн мэлэн бол ер нь айгүй сайхан байгаа шүү. Одоо байгаа эднийг бүгдийг засуулаад хэдүүлэнд нь ёслын хувцсны диаграм байд юм болоо. Farewell. Good luck. Summoning a witcher? Was that truly necessary? За. Тэр эн чин докол ийшиг нэг орж үзье гэж таг мартаа шаацсан шүү дээ. За ийшиг нэг орж үзнэ. Walkler-ийн Palace. За тгий да тгий манайха өөр арга алга. Яа шиг энэ ховчийн өмсөд очихгүй бол одоо бас тэг загнуудаад дуна. Энд эсвэл гайгүй ховцтой дэлгүүр байгаа болоод энэ дээр маркэлчаад байгаа юм уу? Тэг бас ховц шаахж байгаа юм эндээс. Why does that not surprise me? Оо за нөгөөтгөнд нь за энэ ховцтой шааж орохоор болсон. Энэ логикээр орох гэсэн. Би өгнөл тэр өмнөхний маркет тэр цаана байсан юм да. Тэр марк нь айгуул явж чад ховц өмсөх байсан да. Загнуулсан fuck. Oh, Geralt минь. I knew I should have taken you. Би чамайг ордон руу авч явах ёстой гэдгийг мэдээд байсан да. Тэгээ чамайг ойдлолтойгоо уулзуулцгүй чээл хин. Юу өмссөн бэ гэсэн. Ховцоос ургасааг байсангүй л хин. Ингэж магадгүй би одоо ховц бэлдээд ирсэн л хин. Маа энийг өмсөх гинэ. Ээш. Өөрөختөө сая сонсон байна. Geralt гүнзгий амьсгаа авч шít. Юу н манай өөрөө бас ийм хөвц өнцөг дургуул байгаа юм л та. Not all bad. Nothing like a budding artist of course, but Намууг харагдчихээн just юм. one other detail. Ганц юм хэрэгтэй нэмээ энийг зөөлх юм. A mask. Маск юм All уу? who attend the Mandragora soiree wear them. Мандрагород орж бүхэн маск зүүт юм гинэ. No one asks who you are. Хэрэв чи маскт бол хинч чамс хин гэдэг чи асуудгүй юм гинэ. Let's go. Soiree started. Wise of you to hide your weapon. За зэвсгээ нуусан чи их ухаалах хэрэг болж чээл гин. Үгүй бол одоо зэвсгтээ оруулдаггүй юм гинэ. How do we find this Intrian? Have you Центрийг яаж болох вэ? Төлөвлөгөө байгаа юм гэсэн. Need to ask after his partner, Cecilia first. Эхлээд Cecilia-г хайж болох хэрэгтэй. As soon as we find her, Айд болох сэжиг төрүүлэхгүй байх хэрэгтэй. Түүнийг олж юм бол одоо Cecilia-г олноо гэсэн үг. Магадгүй тэр бидний хүлээж байгаа хаа алгын. Хотоор явж байгаа тэдний одоо ингээ хүмүүсийн нэгтэн даарс нааг ийш явж байгаа гэдэг юм мэдчихсэн юм. Right you are. За тийм ээ чиний зөө. Тэр маш боломжтой хэрэгтэй юм байна. Альваа бидний ялж боллоо. Madame, Monsieur, an extraordinary pleasure to welcome you to the Mandragora's soiree. Мандрагород одоо ингээд ирсэн чинь Tonight, I баярлалаа гин. particularly recommend you direct your attention to the performances prepared by artists of our community. we were really hoping to meet Cecilia Ballant. Cecilia Ballant үнэхээр уулзна гэж одоо ингээд найдад ирсэн шүү гэсэн. Оо тойр шүтэн биширчнэр юм уу л гин. It cannot be easy to identify anyone in this crowd. Perhaps you. Хоёр түнтэй ярилцгаа одоо боломж олдох гал гин. Хүмүүс дундаас олох хэцүү байх. Яаж тэрийг олохыг чи мэдгүй гэсэн чи хаана байгааг мэдэхгүй л юм да. Гэтэ тойрт би одоо ингээд өндөр жоохон гаргалгаа гаргаж өгье болох юм. За сонсъё л доо. The Kaveri Orchid. Каверигийн одоо оркид хайж болороо юу гэсэн үг юм бэ наа чи гэсэн. Cecilia wears one in her hair.
Сисили одоо тэрийг одоо зүүцэн байгаа өгсөн дээрээ. Оркидор нь одоо ингээд таниад олох боломжтой гэж байна. Well, Dandelion's always complaining about artists being poor as temple mice. Одоо орк гэхээр одоо тийм цэцэг энэ чи сахармаа цэцэг үлээ. Тийм цэцэгтэй л юм толгоон дээрээ. Oriana, she owns this. Woman in the black dress. There on the balcony. За тэр одоо ингээд хар плаштай хүүхэн энтхийн өдрөлтгийал юм эзэнтэй юм байна. Тэр ингээд маш зүгэг байна. За энэ бүхнийг харж байгаа бол те вичрийн нүуний трейлер дээр манай үнтэй нийлэх шаалцаад толгоо гар хөлөө тастуулаад өгдөг нөөний вампир байгаа шүү. Брукс байгаа шүү. Чи гараа тастуулчдаг баха. Тэгээ нуруулуугаа харуулдаг өгдөг санагдаж байна. Зэвэн болгаач байгаа юм да. It would be pointless. All would know her anyway. Тэр зүгээд явж хэрэг байхгүй. Угс хүн болгон түүнийг тайна гинэ. За тэр цэцгийг одоо ингээд олё. Сесилиг очоо Синтрианыг одоо олцоо гэсэн үг. За мэдээж одоо баярт ирсэн юм мэдээж гівэн шаан штэ чи одоо угсаа. Хатан бол одоо л маа штэ энэ баяр дотроо 100 татнаа. Шээс. Айлвэгэр зөрөгтэй байлтаа алхин. Дотроогоо одоо ингээд те. Уран бүтээлчийг харуул маруул гинэ. Өө манай хатан чи өөрөө шоунд оролцъё гэдэг юм уу те. It's not a landscape, you pleb. It's a manifestation of the man's soul. Урлагийн бүтээлийг жинхэнэ харуулад өгье л доо. Oh fuck, жоохон доогор хийдэг гэж ааш. Жоохон. За тэгээд урлагийн бүтээлийн яг толгой хэсэг бол юу н улаан өнгөөр дарагдах ёстой л байсан юм л да. Жоохон мяаш ачлаа. Яалтчгүй. Мэдхнийг нь мэдэндээ гэж байхгүй. Одоо сайхан хэдүүлээ давхарлаад. Ямар ч хүн хараад ойлгохоор болгоо тийм. За ямар вэ? The painting depicts spiritual dualism. The continual battle. Сайн болоо одоо тийм муу мухагийн хооронд үргэлжлэх мөнхийн дулааныг тий одоо харуулсан байна мэн гişаач юм. Тийм байлгүй яах вэ? Геральт бол ийм л явах болно. Сайн сайхны эсрэг одоо орон мухаа зөөл. Тэр одоо ингээд энэ одоо ингээд юу тийм эрэгтэй хүний одоо ингээд байгалийн арын шиг гинэ одоо энэ дулаанч байдал нь. Би өгөн бол одоо тийм юм хийгээгүй л дээ. Бид нэг мэдэндээ миний юу уран бүтээлээр одоо юу гаргасныг мэдээ 100 таталгүй яах вэ? Careful. It packs a pretty powerful punch. За наа чи нилээ одоо ингээд хүчтэй шүүл гин. Айгу амхаас огтдож шүү гэсэн. Би ч гэсэн айгу хүчрэхэг одоо тийм эсэргүүцэлтэй гинэ би. Маш алдартай нэг баха. Ямар авиастай юм бэ энтер метр л гэсэн байна. Манай тийм зурсан зургийг хараад. Дэми манерэ. Нэрээ осол. Ямар авиастай юм бэ? За жоох хэдүүлээ шоунд орцсон л та. Шидний карта тэр одоо шид ашиглаж байна л юм. Тийм ээ тэрийг нэг харцгаая. Энэ хаалаад юм бах та. Өстэй хэвсэн өстэй ч шиг. Ямар үзэгсэнтэй юм бэ гэх юм. Гоё л харагдаж байна те. That is no ordinary illusion.
Энэ дольфинууд бол одоо жирийн илүүшин бишээл энэ бол жинхэнэ уран бүтээлч байна гинэ сайн. Гоё лээ. За жорой манайхаа. Sorry. Гивэнт тоглож байгаа хүмүүс байна уу? За динлүүг одоо ингээд нисгснээр одоо ингээд аз авчиртай гэж хүмүүс хэлдэг гинэ алий. Тэгвэл нэг нисгээд үзье та. Чаг энэ зүйлд итгэдэг гэж та бодсонгүй л юм. Ер нь бол манай динлүү хөөрөх бол тэгээд яг хөөргөөд ингээд харахад гож гэсэн. Ер нь дараа нь хог болтоос айл хавтан галтах тохиолдол ч юм уу те. Ой галт тохиолдол бол байгаа шүү. За энд ч одоо тэгээд ивенттэй усууд ч одоо байх юм шүү дээ. Ийм ямар юмны баяр байсан тэгвэл шал тэнийг санагдчихлаа. Тэр нэг цаа нэг болонд очиод үзээ. Тэнд ивент л авахгүй бол It's a metaphor of the constant struggle for power and influence. Do take care of it. What else would they? Энэ яг ямар учиртай газар юм бол? Let's look in the alcove. Do take care of it. Энэ юу юм бэ? Энэ нөгөө нэг Зүгдүүлээ хүмүүс чинь гээд ингээд нэг хиймэл хөдөлгөөн гээд ингээд байдаг усууд чинь. За энэ манайх баяр биш вэ нөө хүсэн баас. Гивент тоглохгүй. Ийм юмны ямар юмны баяр гэдэг юм. Хин санагдчихлаа. Энэ биш үү? This is a private alcove. Энэ хувийн газар эндээс гар марл гэж яаж юм. Cecilia never should have performed tonight. Энэ юм шүү. Here, taking a bath. Бас жоох уртгартай л та. I'm sure you understand. But are you sure it's an original? My employer swears it. Үе яана унж өглөө штэ. За энд байсан юм байна. Одоо бас нэг садар самуус уртчилсан энэ төр гэж солиороо шаажгууд. Бити саад болоодаа гарцгаа гинэ. It's the right flower. Тимээ зөв цэцэг нь байна аа. Нөгөө дуучин ч юм байна. Мэдээж байлгүй байт юм ба. Коуригийн одоо цэцэг цэцэг байгаа шүү дээ айлгийн. Need to talk to your model. Модельтэй чи ярилцах хэрэгтэй байна. Ганцхан минут болно. Надтай юу да? You may speak, but for love's sake. За чи ярьж болно. Тэгтээ одоо хайрын төлөө одоо бити хөдлөөр айлгийн. We came here to meet you. Бид нар энд одоо чамтай шалтгаанд болоод уулзах гэж ирсэн юм аа. Надтай уулзгаа. Тэгтээ яагаад гинэ? Centurion Noble you came here with. Чи одоо энэ Синтраны язгууртанд ирсэн. Түүний талаар одоо чамаас асуух хэрэгтэй байна гэсэн. Синтраны язгуурт гинэ. Та нар навс Сесилия гэж бодоод байгаа юм уу те ээлгэн. Наа цэцэгнээс ч болоод одоо тэгээ бодчихлаа гэсэн. Би ч юм битээ хөдөл гэж хэлээ өстэй ээлгэн. Энэ цэцгээ угаасаа шидчихсэн гинэ. Тэгэхээр энд бариад авсан гинэ. Тэгтээ бид нар нөө нэг язгууртыг бол харсан л гин. Түүний ярьцгаа өсөд байна. Тэр ямар шиг харагдчихсэн байдгийг. Энд байгаа хүмүүс шиг л байсан. Өндөр хараа одоо тэгээд масктай. Хаан ноёг мэдхүү. Сесилиад нэг жижигхэн бэлэг өгсөн. Зүрх хэлбэртэй айрцаг өгсөн гинэ. Excuse me, madam, monsieur. За, ной тадагтай хоёроо тэгээд одоо ингэж ажиллаж бий чадахгүй. Хоёр одоо явах хэрэгтэй байна л юм. Заавтаж ширээн дээр тэр хайрцаг байж магадгүй байна да. Хайрын захиа байна гэнэ. Энэ юм багтай. Love letter penned on a napkin. Look. Oh my amour. Селфитхэн дээр битсоод айрын захиа байна л гэн.
empty heart-shaped box. Хоосон зүрхий хэлбэртэй хайрцаг байна. Сесилийн амтай жинт хайрцаг орхисон байна. Өнөртөө ус авшиг байна гинэ. Синтрианаас одоо өнөртөө ус бэлгэлсэн юм байна. Өнөр нь одоо агаарт байна. Энийг дагаад явчихъя. They even? Because the right cuff seems somewhat higher to me. It's fine. За ийшэл юм байна да. Sorry, only artists in the Mandragora. Мандрагорын уран бүтээлчид ийшээ орох одоо зөвшөөрөлтэй байгаа. Альвэ. Юу хийх талаар одоо ингэж бодцгоё. Хүү би энэ хоолойг одоо ингэж хаач өсөө одоо сосоо танина. You must be mistaking me for someone Та нам else. өөр хүнтэй одоо ингэж андуураад байна. Би 15 жил одоо ордонд одоо зүтгэсэн. Эрхэм дээдсээ. Би таныг өөр хинтэй ч одоо ингэж андуурахгүй. Чимээгүй бити чангараад. Бид нар одоо зөвсөө өргөж ирсэн юм аа л гин асуудал би ажил хийх хэрэгсэн юм гэсэн. Тимэр эрхэм дээдсээ би тэнд яаж зүтгэхгүй л юм. Cecilia Blantek харсан уу? Тэр одоо хувцас олдог өрөөнд байгаа. Нэг заал нэг язгууртан таамд орсон. Нэг нэгэндээ нэлийн одоо татагцсан одоо ингээд харагдсан. Тэр хүн ямар харагдсан бэ? Өндөр одоо ингээд том өртөө тий хар сахал махалтай айл гин. Яг гадаад одоо дуудлагаар ярьж исэн гинэ. Нөгөө юм чи байх мөн байх хэвээр. Бид нар хувцсны өрөөлд айлын хурдан очих хэвээр. Зайрхим дээцээ би та нарыг одоо хүргээд өгье гэх юм. Үгүй эндээ үлдээ. Энийг зовтох гэж оролдвол чи зогсоогоорой заа юу. Quickly, upstairs. Цоочтой энэ өрөө юм байна. За. That must be Cecilia. Энэ Cecilia ах одоо Cecilia штэ. Зүрхэн цогцолгоо өлчжээ. Бид нар хитрхи оройтсан байна. He slit her throat. Хоолойг нь хэрчсэн байж штэ. Муу харгис амтан. Хаалгаар гараагүй гэдэг. Гараагүй байна. Тэр харуул би харах ёстой байсан. Магадгүй эндээ байж ич магадгүй. Чи түүнийг олох хэрэгтэй байна. Дахиад өөр хүн гинтэх гэсэн юм. Би оройнод одоо ингэж хэлхийе. Тэр одоо энийг одоо ингэ зогсоох хэрэгтэй байлгин. Хоёул салаад хэрэггүй байхаа гэсэн. Гэралт би зүгээрээ хэлгин. Тэр амт яраас яваа. Би одоо явж ингэ тусламж одоо ингэ дуудлаа л юм. Killed her, then went out on the balcony. Заалч ачаад балконоор гараа авцсан байна. Одоо ч угаасаа энэ чирхгүүд дээ. Одоо тий. Бидэрт бол энэ хэрэг болно ш. Эд мөрийн баримт цуглуулж штэ. Хаалгыг одоо эвдсэн байна гинэ. Тэгэд энийг одоо ингэ давцсан болгоод одоо ингэ гарсан байна. Ухаантай дээрээс нь айгүй хүчтэй нөхөр байна. Тактанууд ярих нэг зэм үрээдэх юм. Хөлийн мөр байна. Утлнэ. Шатаар дээшээ гарсан байна. Эндээ байж магадгүй. За ингээд сэрэмжтэй хэрэгтэй. Толгийг хагалсан байна. За ингээд юм тасарсан гинж байна гинэ. Энэ удаа эрдний чулуун ямартай жил дээр гинжинд зүгтэлтэй байсан байх. Холбоотой байсан байх. Цустай хурууны мөр байна. Тулгаач энийг авах гэж ирсэн байна. Уг нь бол хүн тийм тэгээд ингээд зодтолцсон юм шиг харагдаж байна гинэ. Энийг бол ерөнхийдөө онгоолгоод энэ зүйлтэй гаргаж ирээд тэгээд зодтолцсон юм шиг байна. Тийм цусны мөр байна энд. Хоосон ихний сав байна.
Ингээ гараа явцсан юм шүү. Window frame. Someone climb out, fall out. Энэгээр гарсан уу эсвэл орж ирсэн үү гэж байна. Smeared with blood. Someone Бас tried to цустай grab it. байна. Хин энийг энийгээс авах гэж оролцсон байна. Looks valuable. Үнтэй харагдаж байна. Гэтэ энийг авах гэж ирээгүй байна. Hunting knife. Ангийн хутлаг байна. Used during the fight probably. Зодооны үеэр ингэ ашигласан бололтой. Тэр бас тэрийн зургийг одоо ингэ тавьчихсан байна. Tried to steal it. But Синтрийн амралтаа жил хайрцаг дотор байсан эрдэнэ чулууг шахах гэж оролцсон. they fought. Тэгээд хүнтэй таараа тэгээд хоорондоо зодтолцсон, тэмцэлсэн байна. Тэгээд нэгэн цонхоор гараад гарчиж ямар ч чул унаад өгсөн байх. Тэр одоо чулуун байгаа болохоор Синтрийн амралт бол энэ цонхоор унж өгсөн байх. Учиртай болж таарлаа. So, this is the tracker. Тэр энэ мөрч вичрийн бидтэй л юм. Indeed, this is him. Тийм ээ, энэ We found байгаа her маа. body together. Бид нар хамтдаа бие нь олсон. Тэгээд тэр алуурчны араас хөөсөн. And ended up here, but I've only found evidence of a fight. За биэнд хурж ирээд хүмүүс одолцсон л болмоор боллоо. Синтро одоо сүүчүүний алсан бололтой. Shame it happened too late for Cecilia. Цонхоор оноод ингээд унаад өгсөн юм шиг. Сесикагийн хувьд одоо оройтны төрхийн харамсалтай. But I would never have За үргэлж буруу suspected ихтэй үнийг сонгодог байсан гинэ. Хөрхөө өхөө. I'll alert the staff. Have them see to Би it. хүмүүст одоо ингээд хэлье. Тэгээ би энэ олуулъя. We should Тэр он хэдүүлээ суугаад I will үлээж tell лээ. you everything in full Тэгээ detail. танаас одоо бүх зүйлийг одоо хийж өгье гинэ. Наа чи буруу гэсэн штэ. Хаалгал хэрэгтэй. I caught him red-handed, attempting to burgle, rifling through my possessions. What did you do? Summon the guards? Өө энэ нөөнийг Синтриантын таарсан гэж штэ. Миний имийг шахаж яхад нь уулдсан бодсон гэнэ. Удаан цустаагаар тавьж исэн. Чи харуултууд дуусна гэсэн тийм цаг байгаагүй. He stood with his Түүний back to me, зүхтаач болов гэж so бодсон. I attacked. He struck Тэгээ би his түүн head рүү on the дайрсан. frame as we struggled. He was Тэгээ bleeding, зодолж тэр толгоороо dazed, зурвт and then зохиод цус алдсан гинэ. Тэгээ мас урцсан байж захтай манарцсан I хутаа knocked the гаргаж weapon ирсэн out of юм. his hand and pushed Гарнаас him нь би одоо hard хутгын into цохиж the ground. унгаад айгүй хүчтэй түлхсэн чинь тэр цонхоор гараад унаад өгсөн гинэ. Тийм юм болсон л юм. Аргагүй штэ манайхан. Энийг хүн бол алж чадахгүй штэ. Навшиг буруу гэсэн юм чинь. Claim the man was trying to rob you when you walked into the room. Чам өрөөрөө алхаад ороход тэр хүн чамд дээр Stood төрч over my орсон юм бол dressing тийм. table, pouring through my jewelry. Тэр миний одоо Эрдэнэсийн одоо самайг ухаад одоо яжсэн байжсэн л юм. Тэр энэний араас явж исэн юм шиг байлээ. Хайж явж байгаа олсон юм бол наа чи одоо тусаантын зүггүй штэ. Оройн чи яаж ийм зүйл олж авсан юм бэ? I bought it. Худалдаж авсан юм аа. Олон жилийн юм. Залуухан эмэгтэйгээс. Jewel seems important. Айгуу чухал юм шиг байна. Яагаад энэ тийм чухал зүйл юм бэ Heart is гэсэн. an heirloom. Наа чи одоо ингэж Belonged to my family for years. манай гэр бүлийн одоо үз алгамжтуулж ирсэн зүйл юм гинэ. Тэ I алга didn't утсан think юм we аа. would ever recover it. Олж аав гэж өстой бодоогүй. Determined to find it. Тэгвэл энэ хэнийг олох Left үнэхээр his tool хүсжээ. bag behind. Found Энэ his хулгайч drawing одоо inside ингэ it. Look, хоногныхоо багчийг энд үлдээсэн байлээ. Зүнхийг үлдээсэн байсан. Дотор нь ингэ наадгаж ингэ зурцсан байсан л юм. Тэгэхээр олохыг айгүй хүсэж исэн юм байна. The heart of Toussaint. Representation's pretty faithful. Centurion must have been on a job. Тэгвэл Синтри ажил хийж явж исэн юм байна штэ. Хайжсэн зүйлийг нь бас айгүй сайн зааварч ирсэн байна. So it is not him we seek. Тэр бидний хайж байгаа хүн тэр биш юм байна. Тэгэхээр ажил олгогч юм байна. Is this the only evidence we found? Бидний болсон цорын гас отлох баримтаа өгсөн. Оройн ялуу дайрсан зэвсгийг нь олсон. Ангийн утга байлээ. Got an emblem on its hilt. Дээрээс нь дээр нь бас нэг юм This crest is эмблем used байна by the гинэ. lords of Duntine. Дан таны Present лордууд master of энэ the эмблемийг castle is a ашигладаг гэж passionate байна. hunter. Our next lead. Анх их дуртай нөхдүүд юм байна. За ер нь тийшээ л явах юм байна л да. Oriana, everything we discussed here. Hope you'll keep Оройн it to yourself. одоо ярьсан бүх зүйлийг чи өөртөө төлөвлөдөө шүү. Энд дэр чи одоо итгэж байгаа шүү. Failed in his attempt to steal the jewel. His employer could rob. Тэр одоо энэ We need to proceed. чулууг улгаалгачаад бүтлгүүцэн гэдэг үг гадуур дарахчуу зүхтаач магадгүй шүү л I'll гин. not ask what this is about. Just За ямар as I учиртай accept гэдэг not чинь to би be troubled асуухгүй. about it Дахиж again. одоо би ингээд ийм асуулт орохгүй л гэж одоо найдаа. Тийм болохоор одоо хэлэхгүй л гэж байгаа юм байна. But might I have a word? Оройн өршөөгөрөө тантай юм ярьж болохгүй л гин. За наа түр зүр одоо ингээд өршөөгөрөө айл гин. Oriana, any thoughts?
Оройнгийн талаар бодож байгаа зүйл байгаа юу гэсэн. Хэдэн хүн намайг сонио гэж санаг. I sense anxiety, discomfort. За ингээд хэдэн хүний хажууд би одоо жоохон одоо би духгүй болдог гинэ. Ер нь бол эдний нэг нь Ориана гинэ. Аргагүй ш нач бурууг сайн чаа. The drawing. It's on the same type of paper the victims' names were written on. Drawn with the same ink too. Охирогчдын одоо нэрийг бичсэнтэй ижлэгийн цаас байна, ижлэгийн бих байна гинэ. Яг сүрдүүлэгчд бичсэн байна. Also stole the Son Real and sought to steal the heart of Toussaint. Look. Араас дотор хүн алхаад зосгүй сангираал хулгайлаад бас энэ чулууг хулгайлах гэж оролцсон байна. Энэ бүхэн бүгдээрээ одоо ингэ тантай холбоотой байна. Энэ давхцал юм биш үү? That somewhere at the end of this scheme plan might call for an attempt on your life. Ер нь бол ингэ тантай айгүй холбоотой байгаа даа байна. Тэгээ янз бүрийн бодож байгаа юм бодож байгаа юм байна уу? Ер нь бол энэ бүхний эцэстэй таны амийг одоо ингэ ахуулахаар одоо ийм зүйл одоо болж иж магадгүй гэж би бас ингэ бодоод байна гинэ. Айгаад байна гэсэн. It could be something else altogether. За өөр юм байж болох юм даа л гин. Юм нугаал энэ даа. My sister. Миний дүү Сиана. Might be among the schemers. Одоо энд оролцсон байж магадгүй. She left court when we were children. Бид нар хүүхэд байхад тэр одоо ингэ явсан юм аа. Эцэг ихмийн түүнийг одоо ингэ язгууртны зэрэглээс нь хөөсөн гинэ. Түүнээс хойш би түүнийг ингэ хараагүй. What did your sister do to get banished? Юу яагаад одоо ингэ дүү чи ингэ хөөгцсөн бэ гэсэн. Харагдсан байсан юм ба. Parents run afoul of some mage. No. Мэжид дээр очсон уу эцэг их чинь гэсэн. Born at an inopportune moment. Буруу цагтаа төрсөн гинэ. Хар сарны хараал хүрч одоо төрсөн гэж хүмүүс хэлсэн. Гэрэлт үнэн үү? Can an individual be evil because they were born during the wrong lunar phase? Буруу одоо ингэж сар буруу үед гарсан үед төрсөн суулаад харагдаж болт юм уу гэж болно гэн. Lepers from birth, isolated, prodded, ostracized. Couldn't have had it easy, Siana. She was angry at the whole. Тэр бүхэл ертөнцөд одоо ингэ ууралж ийсэн felt юм. inferior, felt pain. Өвчин зовлон шаналл бүгдийг одоо ингэ мэдэрч ийсэн гэн. Тэр бүгдийг одоо ингэ нуухын тулд хайргас хэрцгий болж ийсэн гэн. Persuaded Cedric the cool bird that she could see the future in her dreams. We were children, and Cedric's brother was smitten with me. It was an innocent childhood crush. Siana knew of it. She told Cedric of a dream she had had, that he would die. За тэгээд ерөнхийдөө дүү нь одоо зүүдэндээ ирээдүг хардаг болсон гинэ. Тэгээд Сидерхт одоо бас ингээд хүүхэд насныхаа одоо сэтгэлээр одоо дурлсан гин. Тэгээд зүүдэндээ ингээд өөрийнхөө ахын гарт алуулна гэдгийг хараад хэлцэн гинэ тэрийг. Cedric stole his father's sword and Cedric аавынхаа одоо сэлбэг хулгайлаад дүүгээ ахыгаа асан гинэ. Тэр одоо практикнаас болоод хоёр хүний амьдралыг одоо ингээд сүйтгэсэн. In the end they forced her to leave the palace. Төгсгөлд нь одоо ингээд ордоос хүчээр одоо хөөсөн. Айгүй олон жил өнгөрчээ. I've missed her terribly. Түүнээс хойш би түүнийг одоо айгүй их санаж байна л гин. Think your sister might be involved? Why? Энд орооцолцсон байж магадгүй гэж бодож байгаа бодоод юм яагаад вэ гэсэн. Possessive, throwing jealous fits if I had something she didn't. Here that's normal for sisters. Тэр нь хийгээг үзүүлээ би хийсэн бол одоо тэр айгүй хатаархдаг байсан гин. Игчлүүсийн хувьд тийм зүйл байдаг гэжтэй гэсэн. Ер нь бол тийм л дээ л гин. Бас тэр хуучин цагаас айгүй их давсдаг мурсдаг гин. За энэ дас хулгаас нь одоо ингээд над хамгийн анхны одоо гаргалгаа олж эхэлсэн л гин. Миний одоо тоглоомнуудыг сулгаалдаг байсан л даа л гин. Гэтэ тусаантын зүрхийг хараад би одоо ингээд батаг баттай болчлоо. Одоо энийг бэлэг болгоод Яанад өгч ийсэн гинэ. Someone wanted some of my wine. Энэ нэг миний дарсыг авахыг хүссэн. Сувана гэр бүлийн одоо хулгайд алдагдсан одоо чулууг авахыг хүссэн. Энэ ялч хүний дүү ах ёстой л гин. Элчин ч юм уу. Мөн ч үгүй магадгүй л гин. Your mission has gained new import. Даалгаварт дээр ч одоо шинэ юм гарч ирлээ. Дан тайн руу яваа. Сиана тийм дагуулж чи түүнийг олох ёстой. Тэр юу ч хийсэн бэ? Түүнийг яасан ч одоо гимтээж болохгүй шүү заяа. Чи үүнд одоо үүнийг одоо ингээд маш сайн анхаарах ёстой шүү л гин. Тэр тийм дах юм би түүнийг олох болно. Би түүнтэй үнэхээр ярилцах хүсэж байна л гин. Игчдүүс одоо нэг нэгнтэйгээ. Өмнөхий бурууг сайрч байна.
Эрхэм дээцээ гэрэлтэй. Танаас түн танилцуулъя. Рич сүүдээ. Ямар гэж чи одоо гайхамшиг байл. Чамаагийн то боглорт байгаач мэдээгүй юм байна л гин. Рич сүү, наа чи хай вампир. Наа чи химблэ гэсэн. Өмнө хамгийн сайн State Fund дээр рейтинг гинэ. Бас навши хай вампир байна. Яа, энэ то хэрэг манайх нөхцөл байдал эгүүтэй зодлол хэлбэл гарцаагүй алуулах шатантай хөдөлцөөд. Нэг буруугсаа хоёр хай вампир шааж штэ. Splendid. Эсвэл энэ гурамч хай вампир байж магадгүй. Тэр надтай ингээд уулзгаараа ирчээ. Тэгэхээр би одоо ингээд Dark Soul гэдэг ингээд дуурцсан гинэ. Тэр нэг мэдээд бас айгу удажаа ингээд нэртний танилцуул гинэ. Би чи бас Rich-ийн мэднэ үстэй л гин. Хоёр найзууд үстэй л гин. Few I can rely on like I can on Regis. За энэ тийч бол зөв хүмүүсийн нэг нь Regis байгаа маа л гин. Тэр ч надад итгэлтэй найд яал гин. Don't be fooled, dear. Geralt has many merits. He merely hides them from the world very diligently. You said you're both aiding him with his contract. It involves the beast of Beauclair, I suspect. Master Witcher, maybe you could satisfy my curiosity. What's it like going toe-to-toe with a monster, knowing you've only two options, to kill or be killed? За ингээд Master Witcher одоо тий сонир нэг ингэ солилцсон хөдлөөд байна. Одоо ингээд мангастай хоёрхан сонголттой одоо тулдах ямар байдаг тий ангалах эсвэл алуулах гэсэн. Би харсан бүх мангасуудаа шууд алдгүй л дээ. Хөвчлийн ерөнхийдөө бол ингээд ярилцах гэж үздэг л юм. Мангас танд одоо юу ч хэлхийг хүсэх байхаа л юу ч хүсэж байгаа болоо гэсэн чинь мангас одоо ингээд дуушлахгүй хүсэж байгаа байхаа гэдгсэн. Ямар төрлийн мангас одоо ингээд Witcher суушлахгүй хүснэ гэж гисэн. Асныхаа төлөө гинэ. Сонголтгүй байсан. Хайртай хүнд одоо тий аюулт одоо өртсөн бас эрсдэлтэй байсан учраас тий өөр сонголтгүй байсан болохоор гинэ. Хүмүүстэй л ижлэх шүү дээ. Хүмүүс ч гэсэн тийм байдалд орвол бас алга үлднэ. Өө энийг ойлгож байгаа юм бол гин. Rich хоёр ийм учраас найзууд юм байна л гин. Би таныг зөв ойлгож байгаа бол та мангасуудыг алхаас илүү туслахыг хүсдэг үстэй л гин. Хэрэв боломжтой бол тусалнаа. Ядч л оролдож үзнэ. Rich таныг одоо Незерээс ирсэн гэсэн. Би тэнд хүүхднээс өнгөрүүлсэн юм аа л гин. Их гоё байсан. Тэр газрын одоо ингээд фэшн одоо загвар айгуу гой санагдсан манагцсан гин. Айгуу гоё да фадаштай байсан гин. За Дарс дуус чинь би дахиад Дарс яваад ирээ л гин. За би яваад ирээ. Rich одоо ингээд чи надтай хамт явах уу гин. Чи л сайн Дарс мэддэг үстэй гэсэн. За тэгээд явтаар явчаад ирээ л гин. Энэ хоёр нийлж чад өрөөд дахиад татныг идсэн байх үедээ. Хоёрлагаа чинь. Гоё ярилцсан болж штэ. Вампирууд, Witcher, тусаантын хатан хаан ярьж штэ л гин. Тийм ээ Regis үнэхээр юм байна. Тэгээ чамтай одоо хуваараа ярихыг хүссэн юм аа. Чи дээдлийнхэнд авчираад галзуурч юм өгсөн. Geralt би тайлбарлая л гин. Гүй би тайлбарлаад үгүй. Тэр аюултай штэ. Чи түр харин түүнийг ажиллах ёстой байсан. Харин би тэгээ тийм зүйл хийж штэ. Дээдлaf одоо чамайг одоо даалгавар биелүүлж чадна гэж одоо бодсон. Тэгээд тэр дахичгүй алахгүй гэсэн. Рейниг нь хулгайсан. За ерөнхийдөө бол одоо ингээд Regis бол ятгцсан юм байна. Datelaf-ыг бол манай хүн бол одоо Geralt бол хайртай эмэгтэйг нь одоод өгч чадна гэдэг дээр бол. Oriana тэр үнэхээр чиний найз муу юм уу? Тэрэнд итгэж болох уу гэсэн. Нэлээд жилийн уулзчихэд байсан. Чамтай уулзахаас өмнө. Тэр Beauclair-д ирж одоо амьдрахаас өмнө. За нэгнтэйгээ дуулцаг мангар удаж чинь гинэ. Түүний талаар өөр нэг өдөр одоо нэг өдөр ярьж өгнө бол гин мэдж байгаа авгаас тэр чи хэн гэдгийг. Энэ инста тусаантд бол хулгайчуд бол үүрлцсэн байгаа байхгүй. За сайн сонсоо. Энэ сүрдүүлэгчдийг олж мэдсэн. Дан тайны цайцд одоо байт юм байлээ. Сайхан мэдээ байна. Тэрээ тэд нар тэнд байгаа юм бол Rena тэнд ч гэсэн байгаа баха. Одоо хатан одоо бас одоо ингээд алга усан дүүгээс олно гэж одоо бодож байгаа. Асуудал их юм бол тэр бас энд орцсон байж болно. Энэ сүрдүүлэх ярд байж болно. Тэр цайцаас одоо хоёр эмэгтэй гарах шаардлагатай болсон гэсэн үг үл гин. Datelaf энэ талаар үг хэлж болохгүй. Тэр өшөөг авахыг хүсэн штэ гин. Geralt чи надад итгэх хэрэгтэй. Үгүй Regis.
эрсдэл гаргаж болохгүй байна. Off here while I go to Duntine. Би Дантайн руу явж явах дээдлафыг энд байлгачих. Ганцаараа юу гэсэн чи тийм ээ л гин. Make sure neither woman will come to any harm. Ямар ч эмэгтэйчүүдийг одоо ингэ гэмтэлгүй би авчирнаа л гин. Чам хүйж байгаа мэднэ гэж найж яа л гин. I shall see to Detlef. За би явж дээдлафт уулзъя. Тэгвэл амжилт хүсье амд минь. Хэрвээ сүрдүүлэгчийн хатны дүү ах юм бол дээдлаф бол алжил таарна. Гайхамшигтай дээдлаф. За ингэ дурсамжийг сэргээж өгсөнд их баярлалаа л гин. Та нар бүрээд ирэх ямар утгаа гэсэн. Choosing a wine is not nearly as easy as it might seem. За дар сонгоны гэдэг харагдчихээ амрах зүйл харагдчихаа шиг амархан зүйл биш биш гинэ. Тэгээд олсон юм шиг байна. За хоёр дахь дарсыг танаас дууж чадахгүй нэ. Үүрэг хариуцлага дуудаж байна. Хиндээ зөргөж одоо ингэж таатаа болно. За туслан их баярлаа. Гэрэл чи нам гаргаж өгөөл. You have exceptional friends. Жиш сайн найзуудтай юм аа. Энэ Детлаф An intriguing man to say the least. сонирхолтой юм байна гэх юм уу юу гэх юм. Didn't expect the evening to end like this. Өнөө энэ шүн ингэж дуусна гэж би бодоагүй. Би ч гэсэн тэгж бодоагүй. I have not drawn you out for a romantic stroll. I wish to make certain you know what you are to do. Gotta go to Duntine. За чи юу хийх чинь би мэд хэрэгтэй нэ гэсэн. Би Дантайн руу явлаа гэсэн. Би харуултуудаа чамд одоо дэмжүүлэхээр явуулъя яадаг юм. It stands along the San Retour River near the Cockatrice Inn. Captain de la Tour and his men will await you there. Ахмадыг одоо ингэж цэргүүдтэй хамт одоо илгээх юм гинэ. Тэгээд одоо шүн дунд одоо ингэж уулзаад хамтдаа одоо цайз руу дайраал гин. Уг нь ганцаараа л явсан дээр штэ яг үн хэлэхэд бол. Дээдлаа хүрээд ирэх юм бол бүр алаа ичдэг юм байгаа штэ эднийг. What the fuck? Шууд үүрцээц шээч. Яа. За. Заанхан тэгээд энэ удаагийн танаас таалагдсан гэж найдаа. Тэгээд за энэ ховцнуудыг өстө одоо зарахгүй үнээр хадгалъя. Fuck. Чи одоо юм л бол одоо нэг юм ховцны нэг юм хэтэлд ороод айгу зовдонтэй. За тэгээд дараагийн хэрэг уулзлаа. Түрүүртэй. За.